Яа, сайн байна уу? Энэ өглөөний мэндийг хүргэе. Сайн байна уу? Өглөөний мэнд. За, манай гэрлээ маш сонирхолтой сэдвээр сурчтай шинэ тутам олон улсын туршлагыг Монголдо бас оруулж ирж байгаа гэж ойлгож байна. За, энэ маань манай улсын доктортой хөгжлийн бодлого гэдэг зүйлд бол маш чухал асуудал байгаа. Гэхдээ ер нь хөндөгддөггүй тийм ээ. Тэгэхээр гэрлээ маань өөрийгөө эхлээд танилцуулаач, мөн ямар мэргэжлээр сурсан бэ? За би сая University of Sussex Brighton-д хөгжлийн бодлого судлалаар төгсөөд ирсэн. За, өөрийгөө бас ер нь товчхон танилцуулбал. Юуны иргэний нийгэмд ардчлал хүний эрх эмэгтэйчүүдийн эрхийн чиглэлээр 10-аад жил ажилласан. Тэгээд одоо болохоор өөрчлөлийн төлөө эмэгтэйчүүд төрөмс байгууллага хамт зөвлөг хийгээд ажиллаж байгаа. Үндсэн анхны мэргэжил нь юу байсан бэлээ? Анх эрх зүйчээр мөсийн хуулийг төгссөн. За. Тэгээ яаж яваад одоо ийм хүний эрх гэдэг юм уу те бодлогын асуудал руу орсон бэ? Мөсийн хуульд байхад бид нэр оюутны клубтэй байдаг гэсэн. Юуны эрхийн хэлээр гараа өргөцгөө гээд. Тэгээд тэндээс ер нь юуны иргэний боловсролын ач холбогдол, ардчлал оролцооны ач холбогдлыг ойлгоод төрөмсөө агуулга иргэний нийгэмтэй ойрхон явж байгаад тэгээд сургуулаа төгсөөд анх Мофинет үндэснээс үлжээ шүү дээ. Мофинет хамт ажиллаач гээд санал тавиад тийшээ орж ажиллаж агаад тэгээд буцаад өөрчлөлийн төлөө эмэгтэйчүүд орсон. Би тэд чинь өөрчлөлийн төлөө эмэгтэйчүүд бас оюутан байхад тэр эрхийн хэлээр гараа өргөцгөөгээд аяны одоо охтууд нь байгуулж исэн. Тэгээд оюутан бахта ер нь л юу ягаад идэвхтэй явж байгаа. Тэгээд төгсөөд яг бүтэн цагаар ажилладаг болсон. За тэгвэл ер нь анхнаасаа л оюутан байхасаа сонирхоод л тэ энэ мөрөөр явсан байна. За тэгээд саяны сурсан одоо сургуульдаа тодорхой нөгөө хөгжлийн бодлогын чиглэлээр асуудал. Тэгэхээр маш өргөн сэдвийг хамардаг тэ. Өөрийн чинь хувьд одоо яг ямар сэдвийг наривчлан авав? За түүнийг сонгох болсон шалтгаан одоо сонирхол татсан зүйл юу байгаа мэдээлэл өгөөрэй. Би ерөнхийдөө юу яасан? Яг ажиллаж исэн сэдвээ гүнзгийрүүлж суръя л гэж бодоод явсан. Тэгэл тэрийгээ хийж агаад ирсэн нь ардчлал, иргэний оролцоо, тэгээд юуны гендер ба олон янз байдал гээд сэдвүүдээр илүү хичээлүүд авч исэн. Тэгээд тэр нь яг дотроо зөндөө олон сэдв болно шүү дээ. Гендер гэхээр жан ганцхан эмэгтэйчүүдийн эрх ярихгүй дотор нь токсик маскулинити, healthy masculinity гэх эрэгтэйчүүдийн эрх байдаг ч юм уу. Эсвэл хөгжлийн бэрхшээлийн олон янз байдал, ер нь хүний олон янз байдлыг ярьдаг ч гэдэм гэл амар олон арц. Болохоор одоо хамгийн сонирхолтой хичээл нь жишээлбэл unruly politics гэдэг хичээл байдаг гэсэн. Одоо бодлого, хууль, журамд захирагдахгүйгээр хэрхэн өөрийнхөө шударгасны мэдрэмжээ илэрхийлж энэ төлөө тэмцэх вэ гэдэг дэлхийн хөдөлгөөнүүдийг судалдаг, хүний эрхийн хөдөлгөөнүүдийг судалдаг хичээлж гэдэг юм. Тэгээд одоо ялангуяа нөгөө хууль дүрм журам гаргацдаг бид нар мөрдөх ёстой л гэж боддог. Гэтэл түүнийг хэн зохион бүрдүүлсэн бэ те? Ямар философи ард нь явж байгаа вэ гэдэг мэдээж нийгмийн бүх бүлгийн хэрэгцээг хангаж гэнэ үү, эрхийг хамгаалж гэнэ үү гэдэг мэдээж асуудал болоод ирэх нь те. Тэгэхээр тэрийгэ нөгөө яаж яг үндсэн хүний эрхийг алдагдуулахгүйгээр засаглах вэ? Ардчлал өөрөө яаж бүрдэх ёстой вэ гэсэн сэдэв байна те. За тэгэхээр боломжтой болвол манай энэ подкастыг сонсож байгаа хүмүүс маань магадгүй бас англи суралцах юмсан, сэтгэл зүй, хүний эрхийн чиглэлээр гэдэг юм уу те сонирхож байгаа. Магадгүй хуулиар ч юм уу те сурах юмсан гэж бэлтэж байгаа хүмүүс, бэлтгэхийг хүсэж байгаа залуучууд бас байж магадгүй. За тэгэхээр тэр утгаараа юм ардчлал гэж юу юм бэ? Хүний эрх гэж юу нь бас юу юм бэ те? За түүн дотор энэ гендер цуурлал гэж яг юу хэлж байгаа нэг юм тодорхойлтуудыг нь хэлээд өгөөч. Холбоод яах гэж хичээ те тайлбарлах гэж болно. Ардчлал гэхээр ер нь бол хүн болгон төрхөөсөө адил тэгш эрхтэй тий уулын мод урттай богинтой ч гэсэн одоо хүний харуу дээр хүн болж төрснийх хизээж бид нэр одоо хүний хувьд адилхан үнцэнтэй юм а гэдэг энэ одоо онол дээр үндэслээд хэрвээ энэ адилхан үнцэнтэй хүмүүс нэг нийгэмдэр нэг хорвоо дэлхий дээр амьдарч байгаа юм бол бүгднгийнхэн дуу хоолойч гэсэн адилхан үнцэнтэй байх ёстой. Ялангуяа нөгөө иргэний оролцоо тэгээ өөрийнхөө дуу юуны нийгмийн төлөө дуу хоолой илэрхийлэх тэр одоо чиглэлээр ялангуяа гэдэг энэ одоо санаа чинь ардчлал шүү дээ тий.
Гендер гэхээрээ энэ одоо дуу хоолой оролцоо тэгээд энэ дуу хоолойг хэр зэрэг жин дарах вэ гэдэг одоо асуудлууд байна шүү дээ. Эсвэл хэний хэлсэн үгийг үг гэж үзэж хинийхээ үг гэж үзэхгүй юм. Хэний ярьж байгаа зүйлийг мэдлэг гэж бодоод хинийхээ зүгээр л гэр таарсан, тулга таарсан яриа гэж боддгийн гэх мэт ингээд нийгмээс өгж байгаа энэ одоо хэмжүүрүүд хүүсээс нь болоод юу биш байх ёстой. Идэл тэгш бус авч үзэх ёсгүй. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн үг оролцоо одоо нийгэмд оруулах хувь нэмэр эсвэл нийгмийн нөөцөөс хүртэх энэ эрх найдал тэгш байх ёстой гэдэг үзлийг л гендер гэдэг байгаа шүү дээ. Одоо ерөнхий товч яг зөв баярлаа. За тэгэхээр одоо сонсогчдод маань ойлгомжтой болж байгаа бах тий. Ерөнхийдөө бид хүн болохыгоо хувьд хүн болгон л эрхэм чанартай, үнд зүйлтэй, хүнд хүндлэгдэх, хүлээн зөвшөөрдөхөөс гадна нийгэмдээ чухал үүрэг гүйцэтгэх, дуу хоолойгоо бүргэх, нөлөөлөх одоо эрхтэй, хүч чадалтай байх ёстой. Тэгээ түүнийг ямар нэгэн одоо зохиомол дүрмээр гэдэг юм уу, ёс заншил гэж нэрлсэн тий. Тэр нэг зүйлээр ингэ дарангуулах гэж оролдох юм бол одоо тэр буруу юм аа гэдэг онолыг л хэвтүүлээ судлаад байна гэсэн үг. За өөрөө чинь бас дипломо хамгаалсан сэдв маш сонирхолтой санагдчихсэн тий. За тэгэхээр дипломо яг ямар сэдвээр хамгаалсан бэ? Юу судалсан бэ? Танилцуулаад өгөөрэй. Тий, одоо ёс заншил юм уу, хууль дүрм юм уу, одоо орж байгаа нийгмийн тогтолцоо, эдийн засгийн тогтолцоо ч юм уу тий. Энэ юмнууд нь бүх хүний эрх оролцоог хангаж чадж гин үгүй юу гэдгийг л юу яагаад байгаа шүү дээ. Хэнийг ч ардаа битээ үлдээгээд доктортой хөгжлийн зорилтууд ч бас энэ чиглэлээр явж байгаа шүү дээ. Миний болохоор сурсан сургууль IDS Institute of Development Studies гээд одоо хөгжлийн бодлого судлалын чиглэлээр хамгийн одоо орчин үеийн онолыг гаргаж явж байгаа. Тэгээд одоо нэгэн нүүб юм уу бусад ингээд олон улсын эрхэж суурилсан чиг хандлагыг ер нь тодорхойлж байгаа юг онолыг гаргаж байгаа институт сурсан хувь заяа тохиолдоо тий. Тэгээд IDS болохоор сурсан тэгтээ онолууд нь одоо ардчлалын онол юм уу, хүний эрх, гендер эрх тэгш байдал, эсвэл иргэний оролцоо, түрүүний тэр unruly politics ч юм уу, феминист эдийн засаг ч юм уу тий. Бүгдээрээ би одоо тэнд очиод мэдээж хэрэг ингээд англиар шинэ академик мэдлэг юмнууд авахд ингээд одоо шинэ тутам гарч байгаа артикл юмнууд ингээд шин үнцгүүдийг хэлэх боловч хамгийн суур нь одоо түрүүний хүний эрхэм чанар юм уу тий. Хүний эрхийн онолууд л байгаа шүү дээ. Тэгээд тэр юмыг болохоор би зүгээр юу яах та ойлгосон нь энд нөгөө нэг тэр оюутан бахта хүний эрхийн хөтөлбөрөнд оролцож явж исэн гэж хэлсэн шүү дээ. Эндээс би тэр хамаг суурьудаа авсан байсан иргэний нийгмээс. Тэгээд тийм болохоор дараа нь очиод ингээд түүнэг орчинд энэ юунууд нэр томьёонууд шинэ англи ингээд англи хэл дээр онол юмнууд сурахад суурь нөөсөн болохоор арай төхөмтэй санагдчихсан. Тэгээд тэр юунд нөгөө хүний эрхийн хөтөлбөрөнд эсвэл бид нар ингээд өөрсдийн төлөв эмэгтэйчүүдээр клубээр өөртөө хамт олноороо ингээд дундын хэлэлцүүлэг юмнууд ч гэсэн суурай нөгөө нэг ойролцоо яг эрхэж суурилсан хандлагаар авсан болохоор цаашаа ингэж явуулах, цаашаа судлах тий тэр чиглэлүүд ч гэсэн ингээд ерөөсөө дэлхийгээс нэг их Монголын одоо жишээлбэл би яг бодоход хүний эрхийн иргэний нийгмийн салбар ерөөсөө юу яагаагүй санагцсан. Холдоогүй ингээл Монгол бүх юмар ингээд хоторж идэг. Тэгээ дэлхийгээс ингээд сураад ирэхээр бараг л 3 жилийн дараа мод Монгол хэрдэг мэрдэг гэдэг нэг бидний юу байдэн штэ. Тэ мит хөвшмөл ойлголтууд байдэн штэ. Мод монголоор дуустдаг гэлээ. Тэгэхээр надад тийм юу харин яагаагүй. Мэдээжийн хэрэг тэгээд тэр чинь нөгөө шин дотор нэр томьёонууд амар их ингээд шин нийтлэл одоо тэр чинь ингээл тэ онлын академик салбарт чи өчнөө их юм ингээл гарч байгаа ч гэсэн ерөнхий одоо бидний нөгөө алтан ганцаа од гэдэг шиг тий тэр харж байгаа чиглэл бол иргэний нийгэм Монголын одоо хүний эрхийн салбар хоцорсон ерөөсөө санагдаагүй. За тэгээд би тийм суурьтай байсан болохоор өөрөө нөгөө нэг анх ажлын туршлага дээр үндэслээд явахтаа ингээд нэг иймэрхүү чиглэлээр сурах юмсан гэдэг юутай явсан. Жохон зоригтой. Тэгээд тэр юм маань явж байгаад анх би ингээд очиод багш нартайгаа ярихад наа чи ерөөсөө хөгжил судлалын сэдв биш, жохон бишээ гэд яахгүй байсан.
одоо тэр чинь очиод нөгөө дипломын удирдагчаа олох хэрэгтэй шүү дээ. Манайх чинь нөгөө судалгааны мастер болохоор тэгээд 1-р семестр болохгүй байж байгаа. За тэгээд яахгүй бол зүгээр нэг ерөнхий онолоор нэг диплома бичих юм байна да гэж бодоод явж исэн чинь юутай яг манай сургуулийн шин тутам судалгаа 23 онд шинээр танилцуулагдаад тэгээд тэр нь болохоор Healing Justice гэдэг одоо нийгмийн олон нийтийн илааршил гэх үү эдгэрлийн онол гэдэг нэртэй онолоор юугаа бичсэн мастерын сэдвээ бичсэн. За маш сонирхолтой. Мастерын диплом. Тийм байна. За иргэний нийгмийн оролцоо яг салбар болгонд арай өөр байгаа хэл гэж би төсөөлж байна. Таны нөгөө өмнө ажиллаж исэн салбарын одоо иргэний нийгмийн байгууллагууд арай сайн ажилласан байсан баха гэж бас тодтогч хэлмээр байна. Ягаад тэгэхээр яг одоо бодлогод нөлөөлөх асуудал дээр монголчууд маань бүгдээрээ салбар болгондоо маш идэвхтэй ажиллаад тий дуу хоолой хүргээд байгаа юу гэвэл бас мэдээж хөгжих шаардлагатай байгаа. За тэнгууд энэ дээр бас юу хэрэгтэй гэж бодох вэ? За тэр Healing Justice буюу те эдгэрлийн онол үндсэндээ бараг хүний сэтгэл зүй гэхдээ нэг хүний сэтгэл зүйхээс илүү нөгөө нийтээрээ те нөгөө одоо хамтын даалт ухамсар гэж ярьдаг шиг ер нь нэг юм иргэд бөөндөө ямар соёлтой улс оронд өсөж төрж өсөөд хүмүүжигдээд ямар үзэл баримтлал өөрийн мэдлгүй зохиомлоор бидний тархинд суугдаад эцэг гэхээр дамжуулаад те сургуулаар орчноор дамжуул суугдаад тэгээ бид нар өнөөдөр хэн болцсон юм бэ? Ягаад Улаанбаатар хот маань дэлхийн одоо топ хамгийн аимшигтай агаар хүртэлтэй хот болчихсон хэрнээ хүмүүсийн жишээлбэл гарч ирсэн байгаа юм. Жагсан нэг нь ягаад дуугаа оруулж байгаа юм те ягаад нөгөө утаагаа шийдчих чадахгүй байгаа юм. Уг нь бол айгүй мундаг хүмүүс ингээд бодлого тодорхойлно гэж бид нар дээр одоо удирдлага маань болоод гарчихсан байж байгаа. Гэхдээ ягаад нийгмийн асуудлыг шийдэж өгч чадахгүй байгаа вэ гэхээр эцсийн дүндээ одоо таны судалсан судалгааг би тайлбарлуулах гэдэг юм л да. Ер нь бид нар нөгөө нэг л орчинд төрөөд өсөөд нэг л одоо сургаалаар гэдэг юм уу те ёс заншлаар ингээд Монголдо байгаа хүмүүс учраас гаднаас нь ингэж харж чаддаггүй юм уу? Эсвэл энэ дотор юм тэмцэл өрнүүлэхдээ тэр хүний суур сэтгэл зүй гэдэг зүйлийг маш сайн ингэж гаргаж ирж үндсээр нь тавихгүй бол зүгээр нэг өнөөдөр галаа түлхгүй юу те пар тавихгүй юу гэдэг зүйл бол нэг юм өнгөцхөн одоо нэг усны мандал дээрх зүйлсийг яриад байгаа юм шиг санагдаад байна. Менежментийн бодлогын онол дээр ярьдаг те дандаа суур шилтгаан гэдэг зүйлийг бодож далайн гүнд байгаа эдгэрэх ёстой зүйлсийг олох ёстой. За тэгвэл тэр суур шилтгааныг таны судалгаа те та яг ямар сэдвээр аль орны жишээн дээр яг юу гэж нэрвчлээ. Түүн дээр бас юу гэж илрүүлвэ бас товч тодорхой яриад өгөөрэй. За дэлгэрэнгүй ч ярьсан бол. За би Healing Justice-ны онол нь болохоор нөгөө Африк гаралтай хүний эрхийн феминист активистуудын одоо гаргаж ирж байгаа онол шин тутам юуны ТV-ийн одоо хүмүүс одоо тий өмнөх зуун тохиолдсон үйл явдал тэгээд хамгийн сүүлд нөгөө юу байсан шүү дээ. I can't breathe гэдэг хөдөлгөөн явсан шүү дээ тий Америкт нэг Африк гаралтай залуу нөгөө цагдаад хүзүүгээ ингээд өвдөглүүлээд нас барцсан амьсгалж чадахгүйгээд байна гэд хилээд тахтанд өвдгөө авахгүй байсаар хагаад тэгээд тэр нөгөө юуны улс үндэстэн тэр дамнаад том юуны хүний эрхийн хөдөлгөөн болсон тий. Тэгээд тэрнээс хойш энэ Healing Justice гэдэг онол бүр юу яаж байгаа эрчээ авч явж байгаа одоо шин тутам онол юм байна лээ. Тэгээд судалж байгаа одоо юу н хүрээн гэвэл одоо хувь хүний болон нийгмийн одоо амьдрал тохиолдож байгаа бидний ингэж одоо ер нь бол бөө лам дээр очдог те бидний зовлон гэж амьдралын зовлон хувь тойрог гэж бодож явдаг энэ ерөнхийдөө шудраг ус байдлууд байгаа шүү дээ тий. Өдөр тутмын амьдрал бидний стресс гэж нэрлэж байгаа энэ үйл явдлууд чинь одоо үндэсний хувьд бид нэр туулсан түүхэн тэгээ нийгмийн тогтолцооны эцгийн эрх тосны тогтолцооны тэгээд юуны эмгтээчдийн эсрэг өчнөө ялгуурлан гадуурхалтууд байна тий. Соёл уламжлалт зөндөө юм чингсэн энэ юмнуудаас тэгээд дээрэс нь одоо яг одооний цаг үеийн болон өмнөх цаг үеийн улс төрийн тогтолцоо баримталж байгаа бодлого юмнуудын улмаас одоо нийгэмд болон хувь хүний тэгээд жижигэн ингээд нийгэм хамт олонны төвшөнд үлдсэн энэ одоо бид нар сэтгэл судлалын салбарлахаар трама гэдэг юм шиг байна тий. Сэтгэлийн гэмтэл тэгээд янз бүрийн ингээд бие махбодод болон сэтгэл санаа тэгээд нийгэмд хадгалагдаад үлдсэн энэ мэдээллүүдийн улмаас болж байна. Тэгээд энэ юмнаас одоо бид нар илааршихын тулд одоо яг гэвэл хүн чинь ингээд түрүү нэг л амьдрах амьдралдаа сайн сайхан
сэтгэл амар амьдрах гэж төрсөн те. Тэгээ саяны энэ тохиолдсон зүйлсээс болоод тэгж амьдрч чадахгүй байна. Одоо жишээлбэл түрүү яг нөгөө нэг хэлсэн юутай байна, утаатай байна, тэгсэн мөртлөө гарч тэмцэж чадахгүй байна, имлэг дүүрэн байна, тэгсэн мөртлөө бүгдээрээ ингэсэн байна гэл те. Тэгээ энэ юмнууд бол ингээд юуны илүү одоо нийгмийн тогтолцооны түүхэн, эдийн засгийн улс төрийн шалтгаантай. Тэгээ энэ юмнуудаас ингэж одоо илэрхийлэхэд ч гэсэн саяны энэ олон одоо төвшнүүдийн өөрчлөлт явах хэрэгтэй гэдэг ийм л одоо юу юм байгаа. Онол юм байна лээ. Их том онол. Гэхдээ би болохоор судлахдаа Африк ТV-ийн феминист активистуудын одоо эмэгтэйчүүдийн эрхийн төлөө ажилладаг эмэгтэй активистууд гэсэн үг шүү дээ. Энэ хүмүүсийн healing justice гэдэг ТV хэмжээнд хийсэн судалгааг Монголын иргэний нийгэмд ажилладаг хүний эрхийн төлөө ажилладаг активистуудын илэрхийллийн шударга ёс гэдэг одоо сэдв болгож наривчилж хийсэн. Тэгэхээр бас Монголд нэг юм анзаархаар юм хоёр өөр ялгаатай үзэл баримтлал сонсогддгийг бас сая дурдж хэлэх шиг боллоо л доо. За зовлон тулгарлаа одоо юу гэдгийг тэр маань арх угаад те болохгүй байна. Манай одоо бараг бүх ирчүүд арх уудаг, архинасаа олж нас ордог. За тэгчидэл нөгөө агсан цогтуу тавьдаг, гэр бүлээ хүчирхийлдэг гэл те. Өнгөц ингээд далайн давлгааны дээгүүр нь харах юм бол тэр маань нэг хүн ингээд муу зуталтай болцоод тэр нэг одоо айлыг хэцүүдүүлээд те. За тэнгуү тэр улс орныг одоо удирдан захирч манлайлж явах хэвээр нөгөө ирчүүд маань сул дорой нэг гэр доторх муу зуршлаасаа илүү гарахгүй те. Нөгөө эмгтээгээ даралдаг одоо нэг иймэрхүү хэв маяг дүр зураг Монгол улсад маш их бий. За тийм болчоор тэгэхээр магадгүй нөгөө гендер талаасаа тий хвчлэн хүний эрхийг хамгаалахаар эмэгтэйчүүд хохирлыг мэдээж их ярьдаг байсан. За тэгж ойлгож байгаа. Гэтэл тэр маань явж нийтийн ухамсар гэдэг зүйл дотор байгаа хамтын далд ухамсарч шингэчихсэн тэр өмнөх үеүүдийн одоо траума буюу тий уус үндэстнэрээ туулсан жишээлбэл манай улсын хувьд хилмигдүүлэлт гэдэг ч юм уу ардчлал шилжсэн тохиолдол байдаг ч юм уу тий за тэр Африкийн гаралтай эмэгтэйчүүдийн хувьд бол Америкт нэг үе дамжин боолчлогдчихсэн ч гэдэг юм уу тий нөгөө ийм зүйлс бидний ингээд сэтгэлгээний хийг маяг болцоход тэгээд тэр суур одоо эдгэх ёстой өвчин чинь тэр сэтгэл дотор станшил дотор байгаа юм шүү. За тэрийг хүмүүс мэдэхгүй танихгүй болохоор нэг бөөд очоод далдыг шидийг үзүүлэхээрээ одоо эмчлэгдээд байгаа юм шиг те нэг ламд очоод ном уншуулчаараа хин нэгэн бурхан ирээд ингээд даатгаад эрүүлжүүлэх юм шиг ойлгодгийг одоо энэ шинжлэх ухаан маань тэгэхээр ил ингэж гаргаж ирээд үгүй ээ наад итгэл үнэмшил тэр айдас тулгуурлаад хамгаалалтыг ирээд байгаа сэтгэл зүй чинь ямар нийгмийн асуудлаас болоод байгаа юм бэ гэд судалж байгаа юм байна гэж надад бол ойлгогдлоо. Тэгэхээр таас одоо таны судалгаанд одоо дурдгдсан бидний өмнөх үеийн трауманууд те юу байна гэж харж исэн бэ гэж жишээ дуртаа тайлбарлаж өгөөч. Тийм. Юуны хүн нөгөө нэг хизээ өөрийнхөө хамгийн сайхан одоо нийгэмд оролцож гэсэн тий ардчлалд оролцоход жишээлбэл одоо өөрөө иргэн хүний хувьд хизээ идэвхтэй бөгөөд зоригтой одоо ингээд утаан дотор би амьдарч байна энд амьдарч ингэж амьдрахыг хүсэхгүй байна би татвараа төлж байгаа эсвэл миний хүүхэд энд өсөж гинэ гэж хэлж чадах вэ гэвэл одоо энэ healing justice-ийн үүднээс тэр орчин нь өөрөө аюулгүй бол тэр хүнийг ингэж оролцоход нээлттэй байгаа бол хэрэглэх одоо арга хэрэгслүүд хаана очоод юугаа хэлвэл энэ нь цаашаага очоод бодлого шийдвэрт нөлөөлнө гэдгээ мэдж байгаа ингээд оролцооны тэр механизмууд нь ингээд хүртээмжтэй болвол тэр хүн дуу хоолойгоо илэрхийлж оролцох юм байна л да. Тэгэнгүүт саяны онлын үүднээс авч үзэхээр бид нар одоо иргэдийг чигсахгүй байна ч юм уу те ийм болсон байхад ингээ бүгдээрээ хинэнч дуу хоолойгоо гарахгүй байна гэд юм ярьдэн штэ бүгдээрээ фэйсбүүкэн дээр л юм бичиж суудаг гэд. Тэгээд тэгсэн чинь healing justice-ийн үүднээс болохоор үндэ бид нар тэр одоо дуу хоолой гарлаа гэхэд аюулгүй байна уу? Илэрхийлээ гэхэд аюулгүй байна уу? Тэр хүн үнэхээр үгээ хэлэхэд тэр үг нь одоо нөгөө нэг юу гэдэг штэ те хүний дуу хоолой ингэж би харагдсан юм шиг мэдрэмжтэй байна уу, сонсогдсон юм шиг мэдрэмж төрж гин үү, жинхнээсээ ингэж утга учиртай яриа хэлцүүлэг дунд өрнөж гин үгүй юу гэдгээс л хамаарах юм байна. Тэгэхээр бид нар одоо бодохоор түрүү нөгөө нэг хэлчихсэн. Нэг тэг хүмүүс хэллээ, дуу хоолойгоо илэрхийлээ, эсвэл хин нэгэн одоо улс төрийн албан тушаалтныг шүүмжиллээ гэхэд юу болж байгаа вэ гэвэл цагдаа шалгагдсан гинэ, фэйсбүүк нь хаагдсан гинэ гэж дандаа нэг ийм хизээч дуу хоолой илэрхийллээ дараа нь аюулгүй юм шиг мэдрэмж биднэрт өлтөхгүй байгаа шүү дээ нийгмийн хувьд те.
Тэгээд энэ юмнууд ч гэсэн өөрөө энэ юуных нь одоо судлагдгууных нь нэг гэсэн үг. Тэгээд энэ одоо яг бидний тулж байгаа амьдралд ч гэдэг тийм. Тэгээ өмнөх үеийн бидний одоо үндэсний давах, илэрших ёстой одоо эмгэнэлт үйл явдлууд юу вэ гэвэл хэлмэгдүүлэлт тэр чинь өчнөө олон жил явагдсан. Гэтэ ингээд хэлмэгдүүлэлт гэдэг ярихаар бид нар чинь өмнөх үеийн юм шиг эсвэл яг ингээ өөрөө одоо жишээл одооны залуучууд амьдраг болохоор хол юм шиг санагддаг тийм. Тэгсэн чи яг үүндээ бодохоор бид нар баг айл болгонд хэлмэгдүүлэлтгүй түүх гэж байхгүй. Яг үүндээ бодохоор өвөө эмээгийн аав ээж ч юм уу одоо ингээд би өөрөө аав ээж өвөө эмээ тэгээд тэрний аав ээж тэдний аав ээж гэхээс чи ингээд нэг дөрвөн үеийн л өмнөх тий би ингээд асчвал 3 үеийн өмнөх юу байгаа байхгүй түүх байгаа байхгүй тий. Тэгсэн чи ингээд одоо амар ингээд хүнийсээ дасарсан юм шиг мөртлөө тэр нөгөө нэг бидний туулсан бүгдээрээ улс үндэстнэрээ туулсан тэр одоо эмгэнэлт тий хэлмэгдүүлэлт юу үлдээх вэ гэхээр би өөрийнхоороо байвал би өөрийнхоороо дуу хоолойгоо илэрхийлвэл тий олонхын дагж байгаа эсвэл эрх мэдэлтнүүдийн явуулж байгаа энэ юунаас бодлогоос нийтийн хилцүүлгээс эсрэг юм уу дэмжээгүй эсвэл ингээд өөрийнхоороо өөр дуу хоолой илэрхийлэх юм бол энэ чинь аюултай юм байна. Аюулгүй биш юм байна гэдэг энэ одоо үндэсний дурсамж мэдээлэл гэх үү үлдсэн. Нийгэмдэр үлдсэн хамт олонны түвшинд ингээ хувь хүний бие махбод зүсэл шингэсэн байж байгаа. Тэгээд тэр тухайн онолууд зөндөө байгаа. Тэгээд энэ одоо хэлмэгдүүлэлт хол юм шиг санагддаг энэ маш их том одоо үр дагавартай хамгийн ихний одоо бидний үндэсний хувьд эдгэх ёстой үйл явдал нь тэр гэж би юунда судалсан дипломдоо. Тэгээд дараагийн үйл явдал бол мэдээж хэрэг нөгөө 90 оны юуны хувьд нийгмийн шилжилттэй тэр үед бидний тэр чинь дүнгийн бидний дээд үе шүү дээ. Аав ээжүүд юу туусныг бид нар хүүхэд байхдаа бүгдээрээ харж исэн. Гэхдээ ингээд тэр нь одоо жишээлбэл яг юу тулж байгаа одоо цаашдаа яах ч юм уу ингээд нэг юм нийгмийн итгэл гэдэг чийгээ critical hope гэж нэрлэдэг. Тэр ингээд юмыг ерөөсөө ингэж заалж чиглүүлж түрүүн чинь нөгөө манлайлалын тухай ярьж байсан шүү дээ. Тим нэг одоо манлайлалгүй зүгээр ингээд бүгдээрээ амьдралаасаа үргэлжлүүлээ явжсэн чинь 7 сарын 1 болсон. Тэгэл бүгдээрээ аасантай хэрвээ жигсэж тэмцэх юм бол ийм юм болд юм байна. Тэгээд хэрвээ дуу хоолойгоо илэрхийлвэл хүчирхийлэлээр төгсөж магадгүй юм байна. Энэ нь дуу хоолойгоо илэрхийлсэн ард иргэдийн буруу юм байна гэдэг ийм ойлголт үлдсэн юм шиг яваад байгаа тийм. Тэрний дараа болсон үйл явдал болохоор чинь ковид бүгдээрээ хөл хорионд орсон. Тэгээд юу яасан? Бас медиа ч гэсэн цензурд байсан шүү дээ. Тэр үед. Тэгээд ингээд ийм нөгөө нэг том үйл явдлууд туулж байгаа юм мөртлөө энийг юу яадаг одоо follow up хийдэг гэх үү ингэж манлайлдаг ийм одоо оюун санааны манлайлал тий байхгүй болохоор бүгдээрээ ингээ хувь хүмүүсийн төвшин тэр чинь ингээд одоо улс төр нийгэм эдийн засгийн төвшин жинхнээсээ ингээд болж байгаа үйл явдлууд миний амьдрал дээр тохиолдоод байхад 3 сая хүн жишээлбэл бүгдээрээ нэг нэгээрээ амсаж идэлж амьдарч байхад тэрийг нь ингэж нөгөө юу яахгүй төрийн бодлогоор юм уу эсвэл манлайлалаар ингэж нээлттэй хилэлцүүлэг юмнууд явахгүй байхаар яах вэ гэхээр тэр бие махбодын онолоор чинь болохоор махан биеийн дотор нь сэтгэл санааны дотор нь төгжигдээд л яваад байна шүү дээ. Тэгээд энэ ил гаргаж хилээгүй ярилцаагүй аюулгүй орчинд ингэж өөрийнхөө бодлыг дотроо хадгалагдсан энэ юмнуудыг гаргаж ярьж чадаагүй юмнууд чи хаачих уу гэхээр биеийн дотор нь хадгалагдаад тэгээд юу юм штэ одоо тэр арх уусны дараа юм уу эсвэл одоо ингээл өөр орчинд өөр арга хэлбэрээр өөрийнх нь сурцсан байдлаар ингэж гарна штэ тий. За тэгэхээр бас түрүү хоёлаа нөгөө ярьжсэн тий одоо шашинлаг хүмүүс ба шашингүй хүмүүс гэх юм уу одоо атеистүүд ба одоо хурц үсгтэй хүмүүс гэдэг ч юм уу те нийгмийг ангилсан. Тэгээ тэрийг харахаар бас нөө сэтгэл зүйн үед биш санагдаад идэх л та. Одоо нөгөө хэлмэгдүүлэлт болсон байлаа гэж бодоход аав ээжийг нь ч юм уу амар каниг нь те шууд хэлмэгдүүлээ аваа явчлаа штэ буудчихлаа. Тэр хүнд юу үлдэх вэ? Тэнд хамгаалах ямар ч одоо эзэн холбогдогч гэдэг юм уу одоо хилээд гуйгаад ч одоо өмгөөлөх төр гэж байхгүй хаан гэж байхгүй те. За аав ээж нь хүртэл өөрсдөө ингээд
Тэгэл мэдээ явчихж байгаа энэ үед хүнд магадгүй юу үлддэг вэ гэдэг бодохоор итгэл найдвар те. Итгэл найдварыг төрүүлдэг зүйл магадгүй бурхан ямар нэгэн далдын хүчтэй одоо шидэнд итгэх байдал байх л та. Тэгэхээр тэр сэтгэл зүйдэр бол яг хуу ид шидийн парадигм гэж нэрлэдэг юм билээ. Нийгэм маш их зөрчилтэй одоо айдастай хүчирхийлэлтэй байх тусмаа хүний сэтгэл тарих өөрийгөө юу гэж програмжилдаг вэ гэхээр би ил гараад дууга хэлээд би өөрчилж те ингээм бодит үйл явдал хийж чадахгүй юм байна. Тэгэх юм бол алуулж учраас те эсвэл одоо хүчирхийлүүлэх учраас тэр тохиолдолд зүгээр сэтгэл дотроо тэр үйл явдлыг өрнүүлье. Тэгээ хин нэгэн бурхан ингээд найдаад үгээ хэлж байгаа гэдэг чинь нөгөө уг нь бол төрдөө хэлмээр байгаа өөрчлөлтийн санааг те сэтгэлдээ бурхан дотор хэлэнгүүд бурхан ирээд ингээд ямар нэгэн харагдахгүй ч гэсэн одоо ид шидээр тусалж байгаа гэж бодож итгэхийг хүсдэг л байна л да. За тэгээ энэ ид шидийн парадигм дотор одоо улс үндэстнэрээ нойрч байгаа тохиолдолд яаж тэрнээс гардаг вэ гэхээр дараагийн парадигм буюу аж үйлдвэржилт бодит одоо ардчлал те нэг нийгэмдэр ил харагдаад байгаа тэр нэг үйл хөдөлгөөнүүд бий болоод ирэхээр хүмүүс нөгөө чимээг хүн тархин дотроо тэрийг процесс их биш ил гараад ингээд дугарч бодит үйл явдал болох юм байна л да. За тэгэхээр тэн дээр бас өөрөө чи хэлснийг ингээд анзаарахаар за ил үйл явдал болгоё. Одоо бидний хувьд ингээд улс орныг удирдах гэдэг юм уу, байгууллагыг удирдах явж байгаа хүн болгоны дотор яг адилхан траума те одоо сэтгцийн өвчин гэх юм уу байх нь байгаа. Гэхдээ одоо нийгэмд байгаа хүмүүсийг харахад яагаад зарим нь ингээд хохирогч болоод те энгийн иргэд байгаад эрхээ боомлуулаад тэгсээр нэ үгээ хэлж чадахгүй аймхай гэдэг юм уу зориггүй эсвэл оролцохоор угаасаа бас шийтгүүлчээд идэг те тэрний хохирогч болоод суугаад байгаа юм би. Гэтэл зарим нь бас нөгөө талдаа энэ нийгэмд чинь шийтгэгч нар нь дайсаар байгаа байхгүй юу? Ягаад тэр бодлогыг анханасаа одоо хамгийн сүүлд миний одоо санаж байгаагаар бол нөгөө иргэн хүний хувьд би сэтгэл зүйн салбар сайн мэдэхгүй. Гэхдээ одоо сэтгүүлч өнрөө те жишээлбэл маш одоо эрх мэдэлтэй хүмүүсийг ингээд дурдж ярьсан болохоороо магадгүй одоо хоригдчихв гэж маш олон иргэн хартж байгаа. Бусад зүйлийг бол мэдэхгүй ч гэсэн. За яг энэ шиг ингээд юм ярихаар ягаад дандаа ингээд дуу хоолойгоо боомлуулчаад идэв. Тэрийг ихтэй боомлж байгаа хүмүүс байгаа байхгүй. Тэгвэл үндэстэн дотроо бүгдээрээ адилхан гэмтэлтэй юм бол хамтдаа тэрийг ингээд дангаах хэрэгтэй байдал те. Одоо нийгэмд байгаа дүр зураг нь ингээд хоёр тал болоо суудсан. Нөгөө нэг нь шашинтай шашингүйгээ хоёр тал болдог шиг нэг нь эрх мэдэлтэй шийдвэр гаргадаг. Гэхдээ бусдынхаа эрхийг боомлдог. Нөгөөх нь эрхээ боомлуулчаад ингээд байж идэг хоёр хүн болчихвоо тий. Энэ тал дээр яг одоо онлын хувьд судалж амжсан болов одоо ялангуяа таны ингээд судалсан үнцгийг харахаар илүү иргэн талаас, иргэний нийгэм талаас тий бид нар эрхээ гэж хэлээд байгаа байхгүй юу. Гэтэл бодлого тодорхойлогч болцсон хүмүүс маань бол яг нөгөө иргэн талаас гэхээс илүү тэдний асуудлыг шийдэж өгдөг талаас одоо сэтгэж байгаа хүмүүс тий. Тэдний сэтгэлгээний дотор тэгэхээр яг юу байна? Эсвэл одоо нөгөө хэлмэгдүүлэлтэнд барьж өгдөг байсан хүмүүсийн сэтгэл зүй те бас ингээ уламжлах юм уу? Өөрөөр хэлбэл нөгөө нийгэм даяар нэгхэн юм үзэл баримтлалыг үе дамжиж одоо ингэж хийлийн хийх ёстой, эдгэх ёстой асуудал болгож биш те. Нөгөө нийгэмд байсан тэр дээр үеийн 2 3 5 үеийн дараа өмнөх бүх одоо сайнтай муутай үзэгдлүүд нь бидэрт одоогийн нийгмийг бүрдүүлээ яг адилхан процентоор шилжээд байна уу ч гэх юм уу те. Энэ тал дээр маш сонирхолтой санагдаж байна. Тэгэхээр мэдээлэл тооцоож байхгүй бол бодлоо бас хэлээч те. Би бодлоо яа тий хувийн гэхдээ өөрийнхөө миний одоо судалгааны үр дүн нь юу гэж хэлж байгаа вэ гэвэл одооний нийгэмд өнөөдрийн болж байгаа үйл явдал өмнөх үеийн тэр одоо тохиолдсон юмнууд бүгдээрээ нөлөөлж байгаа үйл явдлууд. Ялангуяа тэрнээсээ үндснийхээ хувьд тэгж эдгэрээгүй ямар нэг одоо жишээлбэл аль бие усны уучлахгүй ч юм уу тий. Тэгээд тэр тухайн нь Солонгос шиг юутай музей байгуулад хүүхдийнхээ сурах хүчигт оруулаад хүүхэлдэйн киногоор хэлээд одоо дараагийн тэр хэлмэгдүүлэлтээс үлдсэн гэр бүлийн шууд нөгөө нэг тохирогч гэж хэлдэг шүү дээ тий. Даван тулж байгаа тэр хүмүүст нь сэтгэл зүйн үйлчилгээ, нийгэм сэтгэл зүйн үйлчилгээ ингэж үзүүлдэг төрийн институтууд байхгүй байгаа тохиолдолд бидний ингэж өдөр тутмын одоо амьдрал ажил бүх юмд нөлөөлж байгаа. Мэдээж хэрэг одоо Монгол хүн болгонд л яаж байгаа шүү дээ тий нөлөөлж байгаа. Тэр зарим нь шийдвэр гаргаж болж байгаа, зарим нь сквал хохирогч болж байгаа тухайд энэ болохоор би өөрийнхөө бодлыг хэлэхэд эрх мэдэл гэж нэг юм байна шүү дээ тий. Улс төрийн эрх мэдэлд очиход сквал одоо хамт олонны эрх мэдэл, гэр бүлд эрх мэдэлтэй байхад, хотын харилцаанд эрх мэдэлтэй байхад тэр хүн одоо эрх мэдлийн мэдрэмжээ одоо би нэг эрх мэдэлтэй байна. Тэгээ нэг юм таалагдахгүй байхад хийж байгаа үйлдэл эсвэл тэр эрх мэдлээ мэдэрсэн байхдаа хийх үйлдэл нь юу ах вэ гэхээр өөрийнхөө нөгөө суртнаараа л яа штэ тий. Хүн одоо юуны уура айтаахан хүчирхийллийн бус аргаар илэрхийлж сураагүй хүн бол эрх мэдэлтэй байвал тэр хүний уурыг эрх мэдлээс нь хамаарж байгаа бүх хүмүүс мэдэрнэ ч юм уу. Тэ гих мэтэр ингээд хувь хүний
их мэдэл дээр очсон хувь хүн ба бүлгийн тэр их мэдлээ яаж одоо менеж хийж зохион байгуулж тэрийг ингэж илэрхийлэх гэдэг чинь бас юу яаж байгаа нийгэмдэр биднэр дээр шууд л бууж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд их мэдэл ба одоо гендрийн тухай хилэлцүүлэг гэвэл эрэгтэй хүмүүсийг нөгөө нэг юуны гендрийн хвшмэл ойлголтоор заавалчгүй тэ ингэж их мэдлээ хүчирхийллийн аргаар илэрхийлдэг, улс төрийн их мэдэл, бизнесийн их мэдлийг авсан хүчтэй байх ёстой. Тэгээ эмэгтэйчүүд нь болохоор нөгөө талдаа эсэргээрээ энэ хүмүүсээс хамаарсан тэ их мэдлийг нь ингэж please хийх гэж хэлдэг шүү дээ англиар. Энэ хүмүүсээс хамааралтай ингэж аргаар их мэдлээс нь хуваалцдаг байх ёстой юм шиг ингээд гендрийн хвшмэл ойлголтууд байдаг. Тэгээ энэ юмнууд ч гэсэн нөгөө нэг эрэгтэй хүмүүст заавалчгүй ингэж их мэдлэлтэй байх ёстой, заавалчгүй энийгээ ийм аргаар илэрхийлэх ёстой гэдэг юунууд ч гэсэн нөгөө нэг тэр даал тухамсар гэдэг шиг юунд тарих бие махбодд нь шингэсэн л байгаа шүү дээ. Тэгээд одоо 2000 жил өчнөө жил ингээд жишээлбэл Монгол улсад эрэгтэйчүүд улс төрийн эрх мэдэлтэй, эдийн засаг ч гэсэн бизнесийн салбар ч гэсэн эрэгтэйчүүд илүү эрх мэдэлтэй байсаар ирсэн байхад өнөөдөр одоо 2024 онд бид нэр ямар нийгмийг туулаа сууж байна. Тэгээ тэнгуут чинь юуны өдөр тутмын амьдралаа хэн мэддэг, хэн илүү одоо үр хөвгттэй тэгээ нийгэмдээ ээлтэй шийдвэрүүд гаргадаг тэгэх заавалжгүй шаардлагатай амьдралын туршлагатай бай гэвэл эмэгтэйчүүд байсаар ирсэн байхад тий угаасаа тэгээд амьдралын туршлага болон тэгээд юунасаа гендер сурлан ялгуурлан гадуурхал тэр хвшмэл ойлголтойхоо нөлөөгөөр энэ юмнуудаас хол байж агаад их мэдэл дээр очичгоор чинь очиод угаасаа шийдэж байгаа асуудал нь энэ нийгэм хүмүүсийн сайн сайхан байдал л байгаа шүү дээ тий. Тэгэхээр чинь бидний одоо нийгмийн тогтолцоо тэр эцсийн эрхт ёс гэдэг ч гэсэн ингээд хүнээсэд явж ийсэн аа гинт эрх мэдэл дээр очичгоор тэрийг ингэж нөгөө илэрхийлж хэрэгжүүлэх гэхээр угаасаа л туршлага мэдлэг юм байхгүй л байгаа харагдаад байгаа байхгүй тий. Яг үнэ тий одоо гэртээ хоол хийж гэрээ цэвэрлэхгүй эрэгтэй хүн очиод төр дээр бодлого гаргахаараа эмэгтэй хүний нөгөө ажлын карьер дээрээс яригддаг штэ. Оройжонгоо амралтын өдөржингөө хувцас угаадаг, кола байдаг, хүүхдээ авсардаг, хүүхд нь өвтгөр ажлаасаа чөлөө авах хэрэгтэй болдог те. Ажлыг боломжгүй ийм хүн ам маань одоо нийт хөдөлмөрийн чадвартай хүмүүсийн чинь бараг 30% гэж яригдсан статистик эсвэл уншсан. Эмэгтэйчүүд хөдөлмөрийн насны эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр нийгмийн асуудал буюу тэр хүмүүс тэгээд ажиллаа их боломж нь хаана байгаа юм бэ те. Гэтэл тийм зүйл байхгүй мөртлөө бид нэг хоншигноод сошиалаар яриад өнгөрсөн те. Эмэгтэйчүүдэд цэрэг татаж бараг хүүхэд гаргахын болиулн чиглэлөө те. За гих мэт л одоо аимшигтай кейсүүд бас үүсэж байгаа шиг харагдаж байна л та. За тэгвэл нь одоо энэ чиглэлийн маш сонирхолтой одоо үндэсний драма гэдэг юм уу тэр ёс заншил дотор буруунгуй магадгүй за бүр буруу биштэй дээр үесээ тухайн одоо хаант засаглалтай үед маш их дайн дажинтай үед зөв гэж үйлчилж байсан тэр нийгмийн хуулиуд те засаглалын хэв шинжүүд нь орчин үеийн энэ ардчилсан нийгэм рүү глобал дэлхий рүү ингээ ороод ирэхээрээ зохицохгүй болж байх магадлалтай. Жишээ нь одоо бид нар түүхэндээ хаангүй болоод бараг нэг дөнгөж 100 гаруй жил болж байгаа улс те. Гэтэл хаан засаглалтаа байхад хичнээн хатан авдаг байсан бэ. Тэ одоо нөгөө юу нэг гэр бүлийн одоо үнэнч байдал те шал өөр нийгэмд зохилж исэн гэсэн. За тэгэхээр тэр одоо дээр үеэсээ явж ирсэн гэ шал өөр заншлууд байна шүү дээ. Одоо баг хатан их хатан байдаг те. Одоо нөхөр нь дуртай үедээ өөр одоо хатан юм уу татвар юм авч болдог те. За ийм нийгмээс жишээлбэл ингээд уламжлаад ирсэн тэр нэг онцлог одоо гендрийн асуудал ч гэсэн манай нийгэмд одоо байж л байгаа хэл та. Тэгэхээр энэ мэд зүйл дээр одоо хөгжлийн бодлого талаас нь аваад үзэх юм бол Монгол улс өөрөө цаашаа хөгжихийн тулд ийм нийгмийн асуудал өмнөх түүхийн травманууд байгааг яаж илрүүлэх юм бэ тэрийг яаж судлах уу тэгээ хуулийн хувьд гэдэг юм уу тэр шударга байдлыг засаглахын тулд одоо тэр судалгаа хийж байгаа улс орнууд ямар улсууд байна тэгээд ямар шийдлүүд гаргаж эхэлж байна энэ дэр хөгжүүлж байгаа ингүүл зүгээр одоо хуулиар шийдэх ёстой ч гэдэг юм уу эсвэл судлаа ч гэдэг юм ямар хөө төвшөнд явна вэ танилцуулж өгөөч. Юуны healing justice-ийн онолчдын одоо хэлж байгаа санал болгож байгаа шийдлүүд нь бол мэдээж хэрэг нэг transformative justice те healing justice гэдэг чинь зөвхөн ингээд одоо хүнээс нь хоол ингээд хүний тухай биш юм шиг нийгмийн онолуудыг ярих биш. Хувь хүн дээр яаж бууж байгаа тэр хүнд
оролцож байгаа иргэдтэн тэр тухайн нийгэм хамт олон нь аюулгүй тий өөрийнхоороо атайхан ингээд үгээ хэлээд оролцоод нэг цээж дүүрэн амьсгалаад оролцох боломжтой байна уу үгүй юу? Хэрвээ тийм биш бол энэ орчин ялангуяа тэр нөгөө нэг жижигхэн нийгэм хамт олоннууд биш тий. Байгууллага эсвэл ингээд community хамт олонны хүрээ тэгээд тэр чинь мэдээж эерэг одоо том болохоор үндэстэй улс үндэстэн болно тий. Энэ юмнууд нь юугүй аюулгүй тэгээд тэр чинь нөгөө өмнөх үеийн трамаг илэршүүлэхийн хамт одоо нэг шинэ юм нэмчихгүй бас тоо шүү дээ. Тэгэхээр чи нөгөө нэг юуны ардчлалын хэлээр болохоор чи оролцоол гэдэг байгаа юм л да. Тэгээ энэ дээр мэдээж хэрэг нөгөө нэг юуны салбар хоорондын хамтын ажиллагаа тий одоо трама гэж ярихаар чинь хоёулаа чинь бол одоо юуны нийгэм судлалын хүмүүс. Тэгээд траманы тухай ярихад одоо зүгээр энэ подкастн дээр жишээлбэл сэтгэл судлаач байсан бол ингээ гурван талын гурлаа ярина гэсэн үг шүү дээ. Тэрэн шиг ингээ өргөн утгаараа одоо улс орон энэ чиглэлээр ажиллахад ч салбар хоорондын хамтын ажиллагаа. Тэгээ энэ юмнууд чинь нөгөө нийгэмдэр болдог сэтгэлзүйд болж байгаа юмнууд хаачлах уу гэхээр хүний бие махбодын өвчлөл болж байгаа тухайн онлууд зөндөө байгаа шүү дээ. Хоёлоо түрүү ярьсан дээ. Тэгэхээр чи энэ эрүүл мэндийн салбарын хууль эдийн засаг сэтгэл зүй гэл ингээл бүх салбарын хамтын ажиллагаа санал болгож байгаа. Тэгээ энэ юмнууд нь болохоор яагаад гэхээр өргөн утгаараа хууль дүрмээ боловсруулахдаа ч гэсэн нөгөө талаараа болохоор нөгөө өдөр тутмын үйл ажиллагаагаа явуулахдаа тэр чинь одоо жишээлбэл яамт хамгаалгын газар ч юм уу эсвэл байгууллагууд чинь бас хүмүүс л ажлыг хийж байгаа шүү дээ. Энэ одоо өдөр тутмын үйл ажиллагаа ч гэсэн бүгдээрээ гендерийн мэдрэмжтэй хүний эрхэд одоо суурилсан байх хүмүүсийн дуу хоолой ингэж нээлттэй өөрийнхөө дуу хоолойг илэрхийлэх боломжтой байх ч гэдэг юм уу. Энэ юмнууд. Тэгээд миний болохоор судалгаанаас гарсан одоо тэгээ би бас төгсөж ирснээсээ хойш ажиллаж байгаа чиглэл нь юу байгаа вэ гэвэл энэ юмнуудыг би одоо нөгөө нэг нийгэм болон түүхийн тэгээд эдийн засгийн янз бүрийн тохиолдсон юмнууд байна шүү дээ. Эднэрийг би туулахдаа хэрвээ ганцхан надад тохиолдож байгаа миний зовлон юмаа гэд би туулж байгаа юм бол надаас бусад 3 сая хүн ч гэсэн адилхан. Тэ? Тэгэхээр чинь энэ юмаа би ганцаараа мэдээж хэрэг туулж чадахгүй нь ойлгомжтой болчлаа. Яагаад гэвэл юун ч надаас за яг мэдээж хувь хүний амьдрал хувь хүнээс хамаарсан юмнууд байгаа. Гэхдээ одоо саяны тэр хэлсэн өргөн суур шалтгаанууд бол надаас хувь хүнээс хамаараагүй шүү дээ. Би энэ нийгэм төрсөн байна. Намайг төрөхөд нийгмийн шилжилт болж исэн байна. Дараа нь яг ингээд нэг юу яагаад өсөх насанд 7 сарын нийгэм болсон байна тий. Дараа нь эдэр насанд одоо ковид болоод ингээд хөл хорионд орсон байна. Одоо тэгээд энэ нийгэм улс төрийн юм болж ин ч гэдэг юм. Тэгээ энэ юмнуудыг бүгдээрээ бид нэр одоо 3 саяулаа хамт туулж байгаа нөхцөл гарах одоо арга зам ч гэсэн тэр одоо юуны healing justice-ийн хувьд ч одоо илэршил байгаа шүү дээ тий. Сэтгэл санаа, бие махбод энэ бүх одоо нийгмийн түвшний илэршил бол хамтын байх ёстой гэдэг шийдэл ярьж байгаа. Ганцаараа одоо ингээл хизээч тэр юуны self care өөрийгөө хайрлах уу гэл нэг амар их юмнууд өгдөө шүү дээ. Юу болсон? Маркетинг болсон нэг бахан трендүүд байгаа шүү дээ. Тэр юмнууд бол мэдээж хэрэг ингээд тухайн үед нь сэтгэл санааг ингээд яана тогтмол байвал мэдээж хэрэг тустай. Тэгвэл тэр чи одоо ганцаараа би кофе уугаад эсвэл хөөстөө байнанд ороод эсвэл нэг ганцаараа нэг өдөр гоё юм хийлээгээд тэр нийгэм түүхэн эдийн засгийн өчнөө тэр шалтгаанууд те шийдэгдэхгүй шүү дээ. Тэгэхээр чи энэ юмнуудыг бид нар бүгдээрээ ингэж хамтын байдлаар л шийдэх ёстой. Гэхдээ эдгээр нь одоо янз бүрийн төвшний харагдаж болно. Тэ юуны хамт бүгдээрээ хамтын сэтгэл засал хийдэг нэртэй ээж болно. Эсвэл янз бүрийн клубүүд ээж болно. Одоо юуны эрхтэлэг хортой эрхтэлэг шинж яаж эрхтэйчүүдэд нөлөөлж байгаа, яаж ингэж амьдралын сайн сайхан байдалд нөлөөлж байгаа тухай клубүүд ээж болно. Эсвэл бол орон нутгийн ардчлал биш үү? Local democracy гэж нэрлэдэг. Сумынхаа төвшөнд, багийнхаа төвшөнд, дүүрэг хорооныхоо төвшөнд ингээд нөгөө юуны иргэдийн хурал явдаг шүү дээ. Тэднэр шиг ингээд нөгөө юугаа иргэдийн нөгөө нэг юунууд байдаг ч юу гэдэг лээ. Төвүүд юу вэ? Иргэдийн төлөвлөлтөд орлоо. Иргэний төв гэдэг лөө дээ. За ямар ч одоо юун дээр орон нутаг дээр байгаа тэр дундын байраа ашиглаад тэндээ тохиолж байгаа асуудлуудаа ингээд ямар ч одоо юу гэж болно те. Дундаа ингээд юм бит орон зай байна гэдэг чинь амар чухал те. Хамтын одоо хилэлцүүлэгт. Тэгээд тэрийг ашиглаад ингээд өөрсдийнхөө амьдрал тохиолж байгаа асуудлаа заавал ингээд амар
албан байдлаар биш. Ингээ гоё оролцооны аюулгүй мэдрэмж төрүүлж байгаа хүн болгоны ингэж оролцоог хангадаг оролцооны аргуудыг ашиглаад тэр одоо юугаа орон нутгийн ардчлалаа ингэж бүгдээрээ хэрэглэх те мэдрэх амсгах ч гэсэн юу байхгүй да. Collective healing. Тэгээд тэр арга хэмжээнүүд нь collective healing гэдэг нэртэй ч байна уу, үгүй ч байна уу, ямар ч байсан хувь хүн ганцаараа даван туулах боломжгүй юм бол энээс гарах арга нь ч гэсэн хамтын байх ёстой л гэдэг юу те шийдэл. Тэгээ мэдээж хэрэг тэнд чинь амар их юуны одоо харилцааны дундын хилцүүлгийн юунууд аргачлалууд амар их хэрэгтэй болно. Тэгээд энэ чинь хамгийн том утгаараа нөгөө парламент дээр болдог хилцүүлэг гэсэн үг шүү дээ. Одоо ямар хуулийг яаж батгахгүйгээд хилцүүлэг болж байгаа шиг л тэр амьдарж байгаа орон нутаг хамт олон дотроо өөртөө хамаатай шийдвэрт ингэж гоё өөртөө ихтэй өөрийнхөө оролцох тэр боломжтой орон зайнууд бит болон сэтгэл зүйн орон зайнууд гэсэн үг те тэр коллектив хилингийн суурь. За маш гоё санаа хэлж байна. Подкастын маань өмнөх дугаар дээр бас хэлчихсэн. Одоо чивний гид тэтгэлгээр юм уу те гадаад дотоод төгсөөд ирсэн энэ мундаг залуучууд бол Монгол зөндөө байна. За зарим нь бол одоо бүр Монголдоо ч ирэхгүй гадаад руу ингээ яваад өглөө. Тэр энэ залуучуудыг одоо яаж өөрчлөөд энэ улсын өөрчлөлтөнд яаж ингээд оруулах юм бэ гэсэн чинь тэр хүмүүс маань ямар нэгэн байдлаар юм сэтгэл зүйн хувьд юм шилэн дээврэнд тулчаад байна. Ингээд шилэн гэдэг нь харагдахгүй тий. Гэхдээ сэтгэлгээ нь ерөөсөө ингээд задарч ингээд улсын хэмжээний энэ асуудлыг чинь би оролцоод ингээд шийдчихье тийм үү те. Эсвэл би одоо сумынхаа соёлын төв дээр очиод ийм асуудалтай годамж талбайгаа замаа ингээ гээд ингээд ярьж чаддаггүй. Яа тэгэд ярих гэхээр бусд нь ингээ шэйм хийдэг одоо ичээдэг эвгүй байдалд оруулдаг те. Ийм ганцаараа юм шүмжлээ яваад идэг илий балаа хүн гэдэг ч юм уу те. А энэ нэг жоохон хинээтэй юм гэдэг ч юм уу те. Ийм нэр хочууж зүгээд за тэгэл нэг жоохон улс төр сонирхож эхэлсэн хүнийгаа за энэ одоо бас балаараа л ямар намдаа одоо худалдагдаад те юу идэж уух гад ингээд юм яриад эхэлвэч гэдэг юм одоо ийм хардалтууд одоо айгүй их болсон байна л да. Тэгэхээр энээс мэдээж сэргийлэх аргыг саяас хэлж гэнэ нөгөө шууд том боловсролын системээр ч гэдэм үү хувь хүний иргэний зориг гаргаачаа гэхээсээ илүү нөгөө хамтын төвшөнд нь одоо байгаа орчинд нь эдгэж те ингэж ярих нь эрүүл юм аа. Ингэж ярьж шийдэх ёстой юм аа. Үр дүн гард юм аа. За тэгээ нөгөө хүүхдүүдэд бол ийм амар юм болж ирсэн шүү дээ миний хүүхдүүдээ. Тэгэхээр одоо ингэхгүй нийгмийг хэдүүлээ хамт бүтээ яач гэдэг юм уу те. Ийм зориг өгөх юм жижиг ажлуудаас мэдээж яг энэ сэтгэл зүй гэдэг зүйл хамтаараа эдгэрэх юм байна. Маш одоо сонирхолтой зүйл ажиллаа. За тэгээ буцаад хоёлаа үндсэн сэдвээсээ нөгөө англид сурж исэн түүх рүү орё те. За ингэж сурж байхад тэр тухайн байгаа орчин чи англи чинь бас л өөрөө хаан засгалтай байсан. Одоогоороо хаантай те. Гэхдээ нийгмийн шилжилтийг одоо 20 дугаар зууны үед маш амжилттай хийж нөгөө хаан бол шууд захиран тушаадаг, шийтгдэг, айхтар эрх мэдэл бүхий итгээд байснаа одоо засгийн газраа дэмждэг те нэг юм бэлэг тэмдэг төдий одоо юм сайн сайхны бэлэг тэмдэг баг болцсон явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр өөрчлөлтийг хийсэн ард түмэн дотор нь яг ингээд ороо сурсан хүний хувьд те монголчуудаа ингээд харьцуулахаар иргэдэд нь бас яг адилхан юм траума гэдэг юм уу нийтлэг зүйл ажиглагдаж байна уу эсвэл харьцангуй тэр тал дээр идэвхтэй сайн хийж чадсан байна уу те өдөр тутмын өөрийнхөө туулж исэн амьдрал дээр ингээд суйрлаад хуваалцвал сонирхолтой байхаар байна. Ястаа том асуулт байна. Ямар ч байсан юутай IDS болохоор decolonization амар их ярьдаг. Яг одоо ID байгаа тий. Дэлхийд аяар ер нь яригж байгаа Казахстан одоо бид нартай адилхан нөгөө пост социалист орнуудын нэг Казахстан ч гэсэн амар их decolonization хэрэг нөгөө колоничлалын тэр үр дагавраас өөрсдийгөө амжилруулах тухай юмнууд шүү дээ. Ийм одоо чиглэл нийгмийн тэгээд түрүүний нөгөө боловсролын салбарын ач холбогдлын тухайд гэхээр чинь хэлмэгдүүлэлт гэдэг чинь бас адилхан тэр нөгөө юу штэ decolonization-ийг нэг ийм чиглэл байгаа байхгүй тий. Тэр чинь яагаад гэвэл тухайн цаг үед болсон үйл явдал тэр үед нь бид нар одоо юу байсан Оросын нөлөөнд байсан. Тэгээд энээсээ ингэж нөгөө нэг decolonize хийхэд болохоор чинь хамгийн эхлээд мэдээж хэрэг одоо боловсролын салбар тий. Тэгээд хөтөлбөр юмнууд нь тийм хангалттай одоо өөрсдийгөө тэр үндэсний хувьд өөрийгөө ингэж тодорхойлж, илэрхийлж тий ингэх боломжтой одоо боловсролын хөтөлбөрүүд байна уу үгүй юу гэдгээс хамаарна шүү дээ. Энэ юмнууд чинь ч гэсэн бидний хувьд коллектив хийлийн л болно. Одоо альбан боловсролын журмаар олгож байгаа тий.
Энэ одоо хэрвээ бид нэр үнэхээр тэр decolonized боловсролыг бодлого хөтөлбөр агуулга юмыг хийж чадах юм бол тэр бодлого тодорхойлж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн бодлогын түвшний коллектив хийлийн бас болно. Тэгээд тэгэхээр нөгөө нэг Англид болохоор нэг тохиолдсон юм нь өөртөө нөгөө нэг одоо бид нар ч юм болохоор decolonization гэхээр чинь колоничлол байсан орны хувьд ярина. Английн хувьд болохоор тэрийг ярихаараа өөртөө колоничлогч байсан орны хувьд энэ чинь нэлээд юм controversial яриа штэ. Хүний төвшөнд ярихаар тэгээд манай нэг юуны доктор сурж байгаа оюутан болохоор тийжсэн. Өөрийнх нь нөгөө нэг өвөө нь энтгэгт колоничлогч байсан юм байна. Цэргийн юм том дарга. Тэгээд ингээд тэр юу байгаа штэ. Тэр одоо өөрт нь тэр хүний одоо үр удам гэж бодох өвөө нь тийм байсан гэж бодоод энэ хөгжил судлалын салбарт ингээд судалгаа хийдэг хүн байх. Тэгээд тэр нь амар надад хэцүү байдаг гэж манай найз ярьж исэн англи эмэгтэй баггүй. Тэгээд тэр надад амар сонирхолтой санагдчихсэн бид хоёрын тэр яриа. Тэгэхээр чин одоо юуны нийгмийн шилжилтийн хувьд тий энэ нийгмээрээ одоо туулж байгаа процессыг энэ нийгмийн хилэлцүүлгүүд явж нээлттэй хилэлцүүлгүүд явагдаж ингэж хамтаараа туулах нь чухал юм байна л гэж би тэндээс бодож исэн. Тэгээд бас нийгмийн салбарын хүмүүс маань маш сайн ойлголт өгмөр юм байна тий. Одоо сонсчиход бол жишээлбэл ингээд анзаарахаар би одоо алтан уургийн хүн, манай одоо өвөө эмээ, тэрний аав ээж тий ийм хаан оюун тайж байсан гэж ингэж бахархаал тий одоо ярьдаг хүмүүс байна. За тэр хүмүүсийг буруудахгүй мэдээж удам хөсөн байгаа юм чинь тий. Нэг талдаа одоо бусдыг удирдах сэтгэлгээний хувьд гэдэг юм уу нэг ген бас байдаг байлгүй дээ тий. Мэдээж мундаг хүмүүс байж таараа одоо зөвхөн өөрийгөө амиа бодох биш нэг олонний төлөө дуурч чаддаг ядч тий. Зоригтой одоо ген байдаг бол ген байх бах. Гэхдээ нөгөө талд бас анзаарахаар монголчууд ер нь нийтээрээ ямар нэг ингээд social content ч юм уу байж байгаа зүйлийг харахаар өөрсдөө одоо ингээд тэнгэрийн тамгатай ч гэдэг юм уу хөөх толботой бид нар одоо Чингис хааны үр удам бид нар дэлхийг захирж исэн муустай амьнуудыг одоо алж чадчихсан ч гэдэг юм уу те тэрийгээ болохоор ингээд айгу баатарлаг түүх их Монгол улс айгу мундаг гэж ярьдаг. Тэгсэн хэрнээ манжийн дарлалд өртсөн ч юм уу одоо Оросын те бараг л колоничлол шүү дээ одоо зөвлөлт холбоот улсын нэг хэсэг байлаа. Тэрийгээ болохоор ингээд айгу хохирогч юм шиг ингээд яриа л те. Үндсэндээ ингээд нийгэм чинь юуных нь үр дагавар юу юм бэ гэдгээ сайн мэдэхгүйгээр ингээд ялаад байсан бол мундаг, ялагдаад байсан бол одоо ичгэвтер те гэсэн нэг ийм л хоёр туйлын тулд одоо хувьд эргэлзээд тэгээ хувь хүн одоо бидний аав ээж юм уу тэдний үеийн хүмүүстэй ингээд яриад үзэхээр үзэл бодол нэг сайн одоо яг энгийн иргэдээ явчихтай төлөвшөөгүй те одоо орс ахнар айгу мундаг орсууд тэгээ одоогоороо бидний ингээд бодлогон дотор ингээд орсуудтай хамт юм хийгээл те байвал ингээд амар мундаг юм шиг те тэр нөгөө decolonization буюу эдгээр колоничлын сэтгэлгээнээсээ гараагүй социализмын үед төрж өсөөд тэнд тарих угаалгацсан хүмүүс ингээд ягаад ч юм орсыг шүтдэг ягаад ч юм маш ойрхон орс киногоо үздэг тэгээд түүх яриад тэрний яг өмнөхөн Оросын эзэмшилд орохдоо ингэсэн штэ. Тэрний өмнө ингэсэн штэ. Уг нь бол монголчуудын баг үүсгэн байгуулж өгсөн Батхааны тий үед үүсгэн байгуулж өгсөн улс байтал та нар яагаад ахнар гэдэг байгаа ингээд ингээ ярихаар гайхаад түүхээ мэддэггүй юм бэлээ. Тэгээ нэрээ юу юм бэ? Чи ямар учиртай? За судалж чамтай ярья ч гэх юм уу тий. Тэгэхээр энд би бас юу анзаарах гэдэг юм гэхээр за хаанчлан, боолчлон гэдэг нь ямар үр дагаварт хүргэдэг, хүмүүсийг ямар нөхцөл байдалд хүргэсэн тий. Тэгвэл тэр дарлагдана гэдэг дотроос бид нар бас юу олоод авцсан. Манай нийгэмд юу үлддгийг гэдэг энэ нэг юм ялгаануудыг ингээ хоёр талд нь сайхан жагсаагаад тэгээд тэр хүмүүсийн үзэл бодол дээр маш сайн хилцүүлгүүд хийж тий. Юун зөв юм бэ гэдгийг хэлэхгүй бол одоогоороо хүний эрх яриад нийгмээр эдгэрээ гэдэг өөр дөрөө тулахаар бол хохирч байгаа хүн чинь эдгэрээ сайн сайхан болъё гэдгээ өмгөөлж хамгаалаа яриад байгаа юм шиг мөртлөө нөгөө эрх мэдэлд гарахаараа нөгөө хаанчлах эзэн байх гэдэг ийм сэтгэлээ өгчөөд байгаа учраас нөгөө бусдыг шийтдэг, дарангуйлдаг, үгэндээ оруулдаг, тэгжээж хүчээ мэдэрдэг тэр нэг зүйл итгэхгүй юм шүү те динамикийн хувьд. Тэгэхээр яаж одоо удирдахч болсон ч байсан бусдын төлөө удирдахч байх вэ? Тэ одоо сүүлийн үед ялангуяа төрийн удирдлага дээр төрийн удирдлага гэдэг үг хэрэглэхээ болж байгаа. Нийтийн удирдлага, иргэдийн нийтийн төлөө үйлчлэгч юм а гэж ойлгоорой гэдэг тий. Тэгтэл Монгол нөгөө тэр маань байхгүй байх гэж энэ тийм шүүмжлээд байгаа харагддаг л та. Тэгэхээр энэ сэтгэлгээний өөрчлөлтөн дээр одоо тэр ялангуяа Африкийн эмэгтэйчүүдийн жишээн дээр тий одоо судалж ирсэн юм чинь тэр хүмүүс энэ мэдчлэн ингээд түүхэндээ үүссэн тэр асуудлыг одоо сайн болон
одоо сул үр дагавартай тий 2 талаас нь харж судалж юу. Тэгээ тэн дээр ийм шинж тэмдгүүдээр жишээлбэл илрүүлээд тий ийм зүйл байвал буруу шуудар гэдэг одоо жигсаасан ч юм. Ийм зүйл байна уу гэдэг. Эсвэл бид шинээр ингээд онол гаргаж магадгүй манай доктор профессор мөн судлах хэрэгтэй юу тий ямар хөө байна. Тиймээ юуны улс орнуудын нөхцөл байдал алга ер нь өөр шүү дээ тий. Хувь хүмүүс түүх тэр улс орн твээсээ хамаарат. Тэгээд Африкийн нөгөө нэг твийн феминист активистуудын хийлийн justice болохоор өөрсдийнх нь тэр боолчлолын түүх одоо байгаа нөгөө нэг цэрэгжилттэй милитаризм тэгэл тэр хүнийг ингэж амар их мөнгө гэж харж үл хүнчилж байгаа тэр неолиберал эдийн засгийн тогтолцоо ч юм уу энэ юмнуудын нөлөөллийг тэр хүмүүсийн активизм дээр яаж бууж байгаа. Тэгээд тэрнээс бүгдээрээ яаж коллектив хамтаараа ингэж эдгэрч тэгээд хамтаараа эдгэрэхдээ энэ нөгөө хүний эрхийн төлөө хөдөлгөөн, ардчлал, эмэгтэйчүүдийн эрхийн төлөө хөдөлгөөнөө бүр их бэхжүүлэх тухай судалгаа байсан. Тэр нь яг шинэ судалгаа манай сургууль дээр хийгдсэн. Минийх ч гэсэн адилхан ер нь нөгөө нэг тэр судалсан бүлэг нь яг иргэний нийгмийн эмэгтэйчүүд шүү дээ. Тэ эмэгтэй активистүүд болохоор одоо саяны асуулт нь болохоор би өөрийнхөө судалгаанаас биш өөрийнхөө бодлыг л хариулах нь байна. Юун дээр нөгөө нэг их мэдэл юм уу эсвэл юуны төрд оролцох иргэдийн оролцоо иргэний нийгмийн оролцоо болохоор чинь нөгөө орон зай байна уугүй юу гэдэг тухай л яриа штэ тий ер нь бол хилцүүлэг. Тэгээд тэр space нь нээлттэй байна уу, хаалттай байна уу, эсвэл урьж оруулж гин үү, эсвэл өөртөө claim хийж үү, өөртөө шаардаж оролцож үү гэдэг ийм дөрвөн төрөл байгаа штэ тий. Юуны иргэний оролцооны тэр төрлүүд нь тэгэнгүүт одооны болохоор хоёлоо бас түрүүн ярьжсэн энэ space-үүд хангалттай нөгөө нэг open space гэдэг юмнууд харагдахгүй илүү ингээд нөгөө нэг юутай ч юм шиг те тохиолтой гэхүү ингээд orchestrated юм шиг харагдаад байгаа. Тэгээд сүүлдээ бүр нөгөө нэг залуучуудын жагсаал явсан ч гэсэн энэ нь одоо жагсаал явхад цаанаасаа юутай мүү тохиолтой жагсаал юм дандаа ингээд давхар чек хийх болж байгаа. Гэтэ энэ нь яг ганцхан Монгол улс биш дэлхийд даяар юм байлээ л дээ. Тэгэхээр чинь энэ нөгөө нэг юуны иргэдийн оролцох орон зайнуудыг ямар байлгаж ийн вэ гэдгийг ардчлалд амар чухал. Тэгээ эдгээр нь ахаад эргээд тэр нөгөө эрх мэдэл байгаа хүмүүсийн л юу болчиход байна шүү дээ, тий. Шийдэх юм болчиход байгаа байхгүй. Тэгээд юу гэсэн мөлий асуулт нь ярьж байгаа. Тэр яг одоо яг энэ нөгөө нийгмийнхаа хувьд ингээ аваад үзэхээр тий нэг бол ингээд өөрийгөө их удирдахч эзэн гэж бодохоор маш их бахархдаг. Нэг болохоор одоо ялагдагч болчоор хохирогч болчдаг тий. Тэгэхээр нөгөө хоёр туйлд ингээд нэг хүн дотор бодсон ч гэсэн өөрийг нь хэрвээ одоо чи хааны удам гэлжил би амар мундаг те би бас гэлэнгэн чи одоо хэлмэгцсэн хүний ингээд удам те чи одоо юу гэдгийг аав ээж чинь тэгэж харагдчихсэн ийм тийм гэл ингэчүүл амар хохирогч те тэр ингээд хүн хүртэл ингээд тэнцвэрээ олохгүй байгаа байхгүй хоёр тишээ хэлбэлцээд тэгвэл тэр тэнцвэрийг олуулахын тулд танд ийм шинж тэмдэг илрээд эсвэл та өмнөх одоо уюудууд чинь гэр бүлд чинь те ийм зүйл болж исэн бол таны сэтгэлгээ чинь энэ тал руу хөгжсөн байх магадлалтай гэд ингээд тодорхойлсон жигсаалт ч гэдэг юм уу те ийм зүйл гарч амжсан салбар юм болоо. Зөв. Тий шин дотом мөртлөө ер нь нэлээд юу явж байгаа судлагдаж явж байгаа юу болохоор онлайн чиглэл болохоор одоо тийм наривчилсан юм ин судалж байгаа хүмүүс ч гэсэн байгаа байх. Ер нь бол би тийж яг байх уу гэж хэлж мэдгүй байна. Зүгээр саний асуудал нь болохоор Монголын нөхцөлд ер нь бол боловсролын decolonization шүү дээ тий. Ер нь одоо хангалттай альч төрлийн мэдээллийг авсан гэсэн өөртөө рационал логиктой шийдвэр гаргаад өөрийнхөө амьдралыг тодорхойлоод өөртөө итгэлтэй ингэж үргэлжлүүлээд амьдрч чадах тий амьдралын чиглэлээ ингэж тодорхойлоод явж чадах чадвар боловсролын чинь хүн албан боловсролын тогтолцооноос л авна шүү дээ. Тэгээд энэ юмыг яагаад боловсролын салбарыг decolonize хийх нь шаардлагатай вэ гэвэл яг энэ дээр харагдаж байгаа нь бид нар чинь нөгөө нэг өмнөх үеийн тэр агуулга хөтөлбөр юмнуудаасаа өөрчилж ингэж бүх юмнуудаа шинжилж тий чадахгүй болвол одоо колоничлол байсан оронд
юу заах вэ? Орны хүнд өөртөө итгэлтэй байх, дуу хоолойгоо илэрхийлэх, тэ амар гоё authentic ингээл өөрийнхоороо байгаал улс орныхоо хөгжил дэвшил юмд оролцоол тэ цаашаа ингээл хөгжөөл өөрийнхоороо хөгжөөл ийм юуны цороо тавихгүй штэ. Яаж ч бодсон тийм үстэй тий. Тэгэхээр чинь энэ юмнуудаа ингэж decolonize хийж ич тэр нөгөө иргэдэн ч гэсэн юм powered болно чадах чинь тэр чинь нөгөө нэг юун дээр өөртөө итгэл гэж нэрлэж болно хувь хүний хөгжлийн түвшинтэй. Үндэсний хувьд ч юм болохоор нөгөө нэг хувь хүний empowerment гэж хэлдэг шүү дээ. Хүний эрх тэр ардчлалын боловсруулж гэж хэлдэг тий. Тэгээд хамгийн ихний нөгөө юунд иргэний нийгэмд би болохоор энэ ойлголтыг юунасаа иргэний нийгмээс сурж исэн албан боловсролын тогтолцооноос гэсэн үг шүү дээ. Тэгээд ингээ азар тэнд байсан багш нар одоо болохоор юу нэг багш маань улс төрч бас болцсон. Нэг багш нь иргэний нийгэмдээ хിവэрэл байгаа. Тэгээд энэ хүмүүс бас байсан болохоор тэр үеийн залуучууд манай клубийнхан ингээд ихэд сурилсан. Тэгээ эрхчлөөний юм юунуудыг мэдлэг ойлголтыг авсан юм шиг санагддаг. Тэгээд яг нөгөө өөрөө ч хэлжсэнээр иргэний нийгэм чи амар олон дотроо төрийн бас байгууллага тэгэл юун зохион байгуулалтанд ороогүй иргэдийн нийтлүүд зөндөө байгаа юм чинь. Нөгөө нэг үнцэрхэг бүлэг нь болохоор юуны ихэд суурилсан биш ингээд хүний ихэд халтай юунууд яриад явж байгаа шүү дээ. Тэгээд тэр чинь ингээд амар аюултай, харамсалтай бас зөндөө жишээнүүд байгаа шүү дээ. Тэгэхээр чинь энэ юмнуудыг ингэж нөгөө дараа нь ингээд насан туршийн хүн болсон хойно нь сайн дурын оролцоонд нь найдаж орхиод явуулах биш. Тэгээд нөгөө бусад хүмүүсийнхаа эрхэнд халдаа тэр нөгөө өнцгөө бүлгүүдтэй. Тэгээд явуулах биш. Юуны албан боловсролын тогтолцоогоор олгочвол энэ ардчлалын нийгэмд чинь би өөрөө ингээд эрхтэй өөрийнхөө амьдрах эрхтэй юм хүү юм байна. Би ч өөрийгөө ч хүндлэх ёстой байна, хажуудлынхаа ч хүнийг хүндлэх ёстой юм байна гэдгээ сураад төгсөж байгаа шүү дээ. Шинжлэх ухааны мэдлэгтэйгээ хамт. За тэгэхээр маш чухал санаа ерөөсөө л боловсролын систем албан болон албан бус. За мэдээж албан байж ич хамгийн одоо бүх хүн хүртээмжтэй мэдлэг болно тий. За энэ чиглэлийн ер нь зөвхөн одоо энэ англи сурсан сэдв гэх хэрэггүй тий. Нийт одоо энэ хүчирхийлэл, хүний эрх гэдэг юм уу, энэ ёс заншил нь өөрөө зөв буруу юм уу тий. Ер нь орчин үед ингээд технологи хөгжсөн, шинжлэх ухаан хөгжиж байгаа энэ улс оронд амьдарч ич яаж одоо юм ингэж объективаар харж улс орноо тий яг бодит зам барилга байгууламжийн хувьд ч юм уу энэ агаарын бохирдол, байгаль орчны инженерингийн хувьд сайжруулдаг бас болохын тулд тэр боловсролын системийн дотор тий одоо энэ иргэний нийгмийн байгууллагууд ч юм уу тэр хүний эрхийн, гендрийн сэдв тий эсвэл энэ past trauma-нуудын сэдвийг оруулсан байна уугүй гэдэг ингэж үнэлгээ хийдэг ч юм уу тий боловсролын яамтай одоо боловсролын газартай энэ төр хамтарч исэн ийм тохиолдлууд ер нь байдсан болов тэр талаар ер нь ямар ажлууд хийдэг вэ? Тий юу манай иргэний нийгмийн юу одоо юуны эрхэд суурилсан хандлагаар ажилладаг иргэний нийгмийн байгууллагуудын тухай ярьж байгаа шүү дээ. Бүхний боловсролын төлөө гэд эвсэлээд. Одоо янз бүрийн чиглэлээр ажилладаг төрийн бас байгууллагууд нийлээд боловсролын чиглэлээр хийх шаардлагатай ажлуудаа тэр төрийн бас байгууллага дээр нэгдээд хийдэг гэсэн үг. Тэгээ мэдээж хэрэг юутай бодлогын нөлөөлөл хийдэг юуны public awareness гэдэг шүү дээ тий. Олон нийтийн мэдлэг олголтыг ч гэсэн дээшлүүлж ажилладаг. Тэгээд тэнд болохоор би тэд өөрсдийн төлөө эмэгтэйчүүд 2011-12 онд илүү нэлээд дээр яг юуны боловсролын сурагчдад гендер анализ хийжсэн. Сурагчид нь агуулга нь тэгээ хэлбэр нь хэр зэрэг гендерийн мэдрэмжтэй байна вэ? Ганцхан нөгөө нэг удирдах албан тушаал гэхээр эрэгтэйг харуулад гэрээ ажил хийж байгаа эсвэл дэлгүүр хийж байгаа бол эмэгтэйг харуулаад байна уу тий? Мэдээж юм уу зүгээр зурагны тэгэхээр ямар хөө байсан бэ? Тэгэл агуулга нөгөө өгүүлбэртэй бодлого ингээл бүх төрлийн сурагчдууд гэсэн үг шүү дээ. Тэгээ мэдээж хэрэг амар их юу яах шаардлагатай байсан. Сайжрах шаардлагатай байсан. Тэр чинь нөгөө дөнгөжл одоо ч бас ингээл нөгөө нэг гендер хүний эрхийн тухай агуулга яригадад нэлээ бас олон улсын түвшнөөс ч гэсэн ингээл бүх салбаруудаар ер нь яригадад шүү дээ. Тэр үед чинь дөнгөж ингээд нэг эхлээд авч исэн үе гэх юм уу? Болохоор чинь сурагчид бол тэгэл нэлээд сайжрах шаардлагатай. Ер нь бол хангалттай биш байсан. Одоо санахад
Одоо тэр судалгаа нь ингээд давтагдаад хийгдээд явдсан болоо шинжлэх тий. Яг одоо би ч нөгөө нэг гэхдээ өөрөө юу яадаг хүмүүс шүү дээ. Манайх чинь гишүүн байгууллага нь болохоор мэдээлэл аваад явдаг. Сүүлд сонсоход дахиад нэг хийж байгаа гэж би сонсох шиг болсон. Гэхдээ ер нь бол яг анзаарахаар одоо боловсролын яам өөрөө энийг те спонсорлоод байнгын хийдэг үйл ажиллагаа бол харахандаа болоогүй. Аль болох юм төрийн бус байгууллагууд санаачлал те яваад байгаа юм зөв үү? Тэрийг бол өстой нөгөө дотор нь яахгүй болохоор сайн мэдгүй байна. Гэхдээ нөгөө яам өөрөө санаачсан гэдэг шиг доктортой хөгжлийн зорилтууд нөгөө чанартай боловсролын агуулгач юу байгаа вэ гэвэл боловсролын чиглэлээр ажиллаж байгаа мэрэгчлэнүүд багш нар те ялангуяа гадаад хэлний багш нар юм уу ингээл гадар зүй гадаад хэллэгээ тэр салбарын ер нь бол бүх багш нар тэгээд юуны боловсролын бодлого тодорхойлж байгаа мэрэгчлэнүүдийг юу нөгөө мэрэгчлэн яах хөтөлбөр гэдэг лөө чадахжуулах хөтөлбөрөөр олон улсын ингэж хөтөлбөрүүдэд хамруулах тухай заасан байдаг шүү дээ. Тэгээд доктортой хөгжлийн зорилтуудад. Тэгээд тэр юмнууд чинь чухал шүү дээ. Одоо хүн хаач ямар ч сургууль төгссөн хүн ямар ч ажил хийж иж болно шүү дээ. Тэгээд одоо тэгэхээр чи ингээд дэлхий дээр шин тутам явж байгаа чиг хандлага юмыг очиж үзэж харна гэдэг чинь чухал шүү дээ. Тэгээ манайхан чи ялангуяа нөгөө нэг гадаад хөө ярих юм бол чухал яг үний юм ярьж ийн гэж одоо Монгол иргэний нийгэм төрийн бус байгууллага ярьж ивэл яг адилхан юм ярьж хахад ингээд нэг их яахгүй байдаг байсан шүү дээ заримдаа. Болохоор чинь тэгээд өөртөө очиж үзэж харах нь бас амар чухал. За одоо тэгээд хоёлаа ер нь дүгнэхэд те маш мэдээж шин тутам хөгжиж байгаа сэдв байна. Гэхдээ их чухал зүйлийг хүндэж байна. Талархалтай байна. Одоо мэдээж Монголд энэ чиглэлийн мэрэгжилтэй хараахан бий болоогүй байгаа учраас мэдээж гадаадын бидрээс арай төрүүлж хөгжсөн те магадгүй энэ шинжлэх ухааны салбарт хувь нэмэр оруулж байгаа энэ сайн сургуулиуд бидэрт энэ боломжийг олгож байна. Тэгэхээр Чэвнингийн хөтөлбөрт бол ингээд сураад ирсэн байгаа. За Чэвнингийн хөтөлбөрөөр сураад эргэж ирээд Монголдо ирэхэд хэр өөр хүн болсон мэдэрч байна өөрийгөө танд өөрчлөлт гарсан уу? Зөндөө яах гарсан байх. Ер нь бол юу яадаг бах те гадаадад сурсан эсвэл гэрээсээ хол сургууль сурсан бүх хүмүүсийн мэдэрдэг мэдрэмж ойрхон байдаг байх гэж бодож байна. Гэхдээ гэрийнхээ хажууд өөрийнхөө хил усаар сургууль сурна боловсрол аавна удаан ганцаараа өөрөө бие дааж амьдрна гэдэг чинь өөр мэдрэмжтэй. Тэгээ шив шин соёлд ингээл өөр хэлээр шал өөр юм академик манай нөгөө боловсролын систем чинь бас англихаас өөр штэ. Очичоод нөгөө нэг багш яах юм бах юмаа ингээд уншиж очоо заад ингээд хариултын багш хэлхийм бах гэж бичиж аваад суугаад тангууд биднээс асуусаар байгаа дуусчих штэ тий. Тэгээ шалгуул гээл нэг айхтар юм авах юм бах тэдэн сарын тэдэнд гингүүт чи үгүй ингээд сарын өмнө 2 сарын өмнө дипломыг чинь хэдэн сар вэ? Бараг 7 сарын өмнө өгчөөд зүгээр ингээд хүн өөрөө амар их бие дааж туулах академик процесс байдаг шүү дээ. Английн боловсролын систем чинь. Тэгээд тэрийг ингэж би чи өөрөө Монголд миний бакалавр чинь болохоор шал өөр ингэж майндсет солих хэрэгтэй болсон. Тэгээд тэндээс бас нэг мэдэрсэн юм нь болохоор одоо healing justice ч гэсэн адилхан нөгөө эрх мэдлийн тухай амар их хилцүүлгүүд ер нь бол эрх мэдлийн эрхцүүлэлтэй. Тэгээд эрх мэдэлтэй байгаа тал нь монголчууд одоо жишээлбэл халах хүмүүс байна. Бүгдээрээ монголоор ярьж байна. Тэгээд тэнд очиод мэдэрсэн мэдрэмж чинь болохоор одоо казах оюутнууд юм уу эсвэл ингээл орон нутгийн аялга тий ингээд Улаанбаатарын ингэж аялгаар ярихгүй хүүхдүүд орж ирээд шууд энэ нийгэмд ороод шууд их сургууль сураал явах чинь ингээл шал өөр юм байгаа гэдгийг илүү биеэрээ мэдэрсэн. Тийм болохоор тэр хос хэлний боловсрол гээд ярьдаг шүү дээ. Одоо манай тэр төрөний хэлсэн төрөмсөө олгоч гэсэн энэ хэлээр ажилладаг. Тэрний ач холбогдлыг бас амар ясан мэдэрсэн. Ер нь бол бодлогын тухай юм уу хөгжлийн тухай яриа одоо уусаа хоёлаа подкаст дуусгаж байгаа шүү дээ. Бодлогын тухай хөгжлийн тухай яриа гэдэг хэний тухай байдаг вэ гэвэл илүү хамгийн их мэдлэхгүй их мэдлээс хол зайд байгаа дуу хоолой нийгэмдэр сонсохгүй байгаа фейсбુક дээр бүх хүмүүс ингээл зүгээр юмаа биччихээд хинж гарч ихсэхгүй байл гэж бид нар бодоод бичдэг. Гэхдээ яг үндэ фейсбુકэн дээр тэр үзэл бодлоо яаж бичээж мэдгүй. Ер нь бол ингээд өдөр тутамдаа тий автагдаад тэр утааны эсрэг чигсах юмсан гэдэг энэ сэхэж төрөхгүй байгаа
Хүмүүс зөндөө байна шүү дээ. Бид нар ч гэсэн ер нь бол тэ энэ инфляц бүх юм ингээл амьдралыг амар их юу хийж штэ. Эзгэнжин те юуны хувь хүмүүсийн амьдралыг. Тэгэхээр чин энэ бодлого шийдвэр гаргах түвшний ярианууд эсвэл хөгжлийн тухай ярианууд чинь хэрхэн энэ их мэдлээс хол байгаа, дуу хоолой сонсогдохгүй байгаа бүлгийн дуу хоолойг сонсох замаар энэ хүмүүсийн их ашигч гэсэн хангах ёстой вэ? Дандаа л ингээл алдартай нь юм уу, чанга дуутай нь ярьж чаддаг нь яриад ах чинь хизээж хөгжил биш те. Гэдэг тухай яриа бол юуны хөгжлийн нийгмийн бодлогын гол зорилго нь шүү дээ. Одоо ч тэгээд нөгөө явж байгаа тэр юу байгаа зү дээ. Хэнийг ч ардаа харахгүй гээд доктортой хөгжлийн зорилтуудын урианж хүртэл тэр тэгээд юун дээр үндэслэн нөгөө нэг онол нь болохоор чи intersectionality олон янз байдал огтлцох тухай онол шүү дээ. Хүн болгон ч одоо ганцхан эмэгтэй болохоор миний амьдралын туршлага юм уу? Эмэгтэй орон нутгийн монголоор ярьдаггүй эсвэл гадаадд төгснөн Улаанбаатарт амьдардаг байвал тэр хүний амьдралын туршлага өөрийгөө илэрхийлэх тэр гарч ихсгүй юу гэдэг шийдвэр нь өөр байдлаар гарна. Хөгжлийн бэрхшээлтэй, ажилгүй одоо нэхлэх хүүхэдтэй ч юм уу тий эмэгтэй тэгээд гэр хороололд ингээл юуны нүүрсний үн мөн нэмэгдсэн үед байхад тэр хүний гаргах шийдвэр ямар байх вэ гэдэг чинь ингээл шал өөр тэнгэр газар шиг юмнуудтай. Эсвэл өөр нэг хоёлаа гадаадад амьдарч байгаа хүмүүсийн тухай бас ярьж исэн. Тэгэл ийм олон янзд ингэж линзээр нийгмийг харж тэгээ аль бүлгийн дуу хоолой хамгийн байхгүй байна вэ гэдэг рүү анхаарах чинь ер нь бол бодлого тодорхойлогчийн хамгийн гол хийх ёстой юм шүү дээ ажил. За тэгэхээр мэдээж доктортой хөгжих гээд байгаа юм бол доктортой нийгэм байх хэрэгтэй. Доктортой нийгэм байхын тулд өрх гэрүүд доктортой байх ёстой. Айл өрх гэрүүд доктортой байхын тулд хувь хүний сэтгэл зүй доктортой байх ёстой тий. За ингээд нөгөө бүх төвшин рүү орж байгаа. Тэгэл хувь хүнээ бэлтгэхийн тулд бидэрт босгол яригдж гэн, нийгмийн дэд бүтцүүд, эргэн тойрон хүрээлэн байгаа орчнууд яригдж гэн. Энд дээр яг нөгөө Оксфордын их сургуулиас энэ бодлогын чиглэлийн судалгаанууд хийгээд тэгээд Английн засгийн газар дээр бас сүлд сурч яхад юу гэдэг юм бэлээ. Иргэний нийгмийн оролцоог ингэж бий болгох одоо зохион байгуулалттай арга хэмжээ рүү засгийн газар нь өөрөө санаачлаад орж эхэлж байгаа. Яг саяны хэлсэн шиг ингэж дуу хоолой сонсогддоггүй. Эсвэл сонсогдоод байсан ч нухчин дарагдаад байдаг тий. Энэ юмнуудыг яаж ингэж бодлоход яг асуудал болгон хүлээн авдаг систем бий болгох вэ? Одоо тэр орн ч гэсэн мэдээж төгс биш. Бүгд л бид нар хөгжлийн төлөө хүнийхээ төлөө явж байгаа. Гэхдээ дундуур нь бас тий өөр үзэл бодолтой, хувь аж сонирхолтой хүмүүс мэдээж ордог. Гэхдээ үүнээс хамгаалах хамгийн гол арга бол оролцоо юм аа. За тэр оролцоо гэдэг зүйлийг бий болгохын тулд одоо жишээний жишээн дээр байна л да. Нэг юм жижигхэн хотхон гэсэн манайхаар л одоо сумын төв юм уу тий багийн төв ч юм уу. За тэнгууд тэн дээр шууд нэг юм байрыг гаргаж өгөөд жишээлбэл тэр хүмүүс хуралдаж уулзах байрч олддгүй л байна л да. Тэгэхээр тэрийг нь одоо төлбөрийн төрөөс нь дааж өгөөд тий одоо байнга уулдаг цагтаа болгоод ядаж нэг цай кофе тавьж өгөөд тий. За тэгээ хуралдуулахдаа видео рекорд хийгээд тэгээд хуралдахад нөгөө хүн болгоны гарсан саналууд одоо энгийн нэг малчин иргэн газар тариал эрхэлдэг ингээ айлын төлөөлөгч байж байгаа шүү дээ. Тэгвэл надад ийм асуудал тулгараад байна. Энийг шийдэж өгөөч гэдгийг хуульч хүн биш учраас чинь хуулийн үгээр хэлэхгүй. Эдийн засагч хүн учраас чи эдийн засгийн үг хэлэхээр хэлж мэдэхгүй. Гэхдээ зүгээр амьдралдаа тулгарч байгаа зүйлийг л ярьж чадна. Тэрийгэ ярингуут нь гол нь видео рекорд хийчихэж байгаа учраас нөгөө хяналтын бүлэг гэдээ бас хороо байгуулчихсан. Тэр хяналтын хороо нь энэ хүн яг ингээд ярьсан зүйлийг нь тэнд одоо судалж сурч мэдээллийн сонсож авсан бодлоход дуу хоолойг нь хүргэдэг тэр хүн нь бүрэн бичиж авч зураглаад анализ хийгээд тэгээд эдийн засгийн хамааралтайг одоо сангийн яам руугаа ч гэдэм үү те хуулийн асуудалтай гэдэг одоо хууль эрх зүй асуудал хариуцсан байгууллагууд ч юм уу гээд өгч чадчихна уу гэдэг тэр дэд бүтцийг нь судалж үзсэн байна. За тэгээ үзсэн чинь нөгөө иргэдийн асуудлууд бол маш их өмнө нь яригддаг бүр нэлээ өөрсдөө ч хөөцөлтөд явсан асуудлууд шийдэгдээгүй ингээд замрагдсан маш олон юм замууд гарч ирсэн. Тэгээд тэр замууд дээр сүүлд юу гэж үзсэн гэхээр бүр хэвлэл мэдээллийн сууг цаанаас нь нөгөө олон нийтийн эрх ашигын төлөө үнэгүй ажиллах үүрэгтэй гэдэг дээр оруулж өгөөд цаг зоогоод тэнгуүтээ шууд нэвтрүүлдэг болгох юм одоо боломж гаргаж өгсөн. Тэр нь ярьж байгаа яриаг шууд нэвтрүүлээд араас нь тэрийг нөгөө мөшөгдөг юм нөгөө эрен сурвалжлах сэтгүүл зүй хөгжүүлэхээр за тэр хүний ярьсан тэр одоо багийн төвийн ярьсан сэдвийг яг хаана очиод гацчих вэ? Хаана юу шийдэж шийдэх вэ гэдэг ингээ хөцөлтөд явдаг. Тэгэхээр нөгөө иргэдийн нүдэн дээр ил болцохоор
нөгөө хүчит эрх мэдэлд хүрсэн хүмүүс бол шийдэж байгаагаа харуулахаас аргагүй болдог тийм. Нөгөө талаас ингээд юу вэ гэхээр энэ подкастыг хийх болсон анхны зорилго маань ч гэсэн доктортой хөгжлийн төлөөх дуу хоолой гэдэг нэртэй. Яагаад гэвэл дуу хоолой гардггүй биш гардаг. Гэхдээ дээрээ хүрдэггүй эсвэл хүрсэн ч ингээд няцаагдаад дуу хоолой байгаагүй юм шиг нөхцөл байдал үүсчдэг. Тэгвэл одоо бидний шиг те сурж ирсэн маш одоо олон ажил санаачлж хийж байгаа энэ хүмүүсийн дуу хоолой цаанаа хүрдэг байх. А хүрсэн тохиолдолд бас ямар ингээд журам шийдэж өгсөн бэ гэхээр энэ одоо туршилтын шатнд явж байгаа одоо нэг л хотоос эхэлсэн. Тэр нь хүрсэн тохиолдолд заавал тэр одоо сум дүүргийн гэдэг юм уу удирдах байгууллагынх нь одоо манай хувьд засаг дарга ч юм уу те одоо нийслэлийн захирагч ч юм уу заавал шийдвэртээ тусгаж үзэх ёстой. Тэгээ бүр тайлан дотор нь ямар үндэслэлээр судалж үзээд энэ хүний санаачлагыг шийдвэртээ тусгаагүй вэ гэдгээ эргэн тайлгна гэж үүрэг болгож өгсөн. За тусгасан тохиолдолд бол яаж юунд тусгаснаа бүр ингээ их усүртэй тайлгнах хэрэгтэй тийм. Тэгэхээр манай улсад магадгүй нэг юм дуу хоолойг хүргэж өгдөг юм сувг хэрэгтэй. Хүрсэн дуу хоолойг яаж ашигласнаа тайлгнадаг юм сувг хэрэгтэй биш үү гэж бас анзаараглаа. Тэгээд энэ маань одоо тантай те өнөөдөр бид хэдийн ярилцсан энэ бүх траумаг эмчлэх буюу миний дуу сонсогддог гэдэг мэдрэмжийг хүнд өгөх. А нөгөө талдаа бодлого тодорхойлогч нар ч маань яг л нийгэмд өсч өгчсөн адилхан л сэтгэл зүйтэй хүмүүс байгаа учраас тэднэрт хүртэл би ийм арга замаар энийг нь ажил олгоо шийдвэрлээд иргэн мэдээлэх үүрэгтэй байна гэдэг энэ талуудыг уялдуулсан нэг менежментийн тогтолцоо тий бий болох юм шүү. Тэгээд тогтолцоотой байвал нь үр дүнд хэдүүлээ хүрх юм шүү гэсэн нэг ийм бодолд хүрч जैन. Тэгээд ийм уриалгаар бас энэ хөө подкастыг тий нэг юм чухал дуу хоолой болгон тэмдэглэж үлдэхийг хүслээ. За тэгээд өөрийн чинь хувьд бас сураад ирэхэд мэдээж хувь хүний хувьд өөрчлөлтүүд гарсан гэж байна тий. За тэгвэл тантай адилхан сурмаар байгаа бусад залуучуудаа юу гэж хэлэх вэ? Ямар бэлтгэл хангаарай гэж хэлэх үү? Мөн одоо таны ижил мэрэгчлэр судлахыг хүсвэл нь тий юу хийгээрэй гэж зөвлөх вэ? Зөвлөмж өгөөд хоёлаа ингээ яриагаад дуусгая. За одоо бидний тулж байгаа нийгмийн эдийн засгийн нийгмийн сэтгэл зүйн нөхцөл байдлыг харгалзаад үзэхээр чинь хэрвээ нөгөө боломжтой ингээд хичээлээ хийгээд суухсгүй бол анхнаасаа англи хэл мэддэггүй байсан бол ингээд одоо тулж байгаа нөхцөл байдлуудыг даваад тэр гадагшаа явж сурах тэр боловсролоо дээшлүүлэх, шийдвэр гаргах, шийдвэр нь анхнаасаа гаргахад маш их ингээд зориулалт одоо зориг гарна гэж одоо бодож байна. Тэгэхээр тэр хэрвээ шийдвэрээ гаргасан бол ингээд багаар тэр зүг рүүгээ ингээд зориод хичээгээд л одоо хичээн гэхээр бас хэцүү. Зориод тэр нөгөө зорилгоо мартахгүй аль болох өөрийнхөө боломжинд таарсан олдж байгаа бүх боломжуудыг ингэж хэрэгжүүлэх гэж хичээх байх те. Одоо жишээлбэл англи хэлийг ямар ч өөрийнхөө боломжинд Duolingo ч юм уу эсвэл гар утсаар үзэх боломжгүй бол телевизээр явдаг юунуудыг үзэх ч юм уу те IELTS өгөхдөө. Тэгээд эсвэл IELTS-ийн шалгалт өгөх боломжгүй бол Duolingo-гийн шалгалт чинь арай хямдхан шүү дээ гэдэг ч юм уу. Ингээд боломж нөхцөлдөө тааруулаад өөрийгөө ингээд өөр шал боломжтой ингээд privileged бүлэг гэж хэлдэг те. Давуу ингээд байдал анханасаа олгогдсон байсан хүмүүсийн ингээд амьдрал нөхцөлтөө өөрийгөө харьцуулаад би л чадахгүй байгаа юм байна, би л болохгүй байгаа юм байна, би хангалттай хичээхгүй байгаа юм байна гэж өөрийнхөө хувь хүн дээр хүлээж авалгүй. Өөрийнхөө амьдралыг өөрөө л хамгийн сайн мэдж байгаа юм чинь тэр нөхцөлтөө тааруулаад ингэж юутай өөрийгөө бас чиний хүмүүжүүлэх хэрэгтэй болно шүү дээ. Өдрийн тэдэн минутаа заавал энэ юмдаа зориулна гэдэг шиг. Тэгээд чадхаараа ингээд зорилго руугаа ингэж юутай багаар тогтмол тэмүүлсээр байх нь л чухал юм болов гэж бодож байна. Тэгэхгүй бол одоо энэ юуны Улаанбаатарын утаан дотор тэгэл автобус ийм төгжрэлтэй тий ийм нөхцөлд одоо ингээл амар мундаг хичээвэл бүгдээрээс та яагаад өгнө гэл хэр чин хизээж тэгэж хэлэх боломжтой амар өөдрөг юу байхгүй л хэцүү л байгаа тий. Гэхдээ мэдээж хэрэг ингээд нөхцөл байдалтай автагдаад бид нэр бүх юм бууж өгөөл дандаа ингээл яагаад сурна гэсэн үг биш л дээ. Гэхдээ юу ч байхгүй юм шиг ямар ч нөхцөл байдлаа харгалзаж үзэхгүй бас дайна гэсэн үг биш дээ. За баярлалаа гэрлээдээ маш сонирхолтой сэдвүүд хуваалцлаа. За тэгээд сүүлд өгсөн зөвлөмжийг нь мөн тодтогч хэлэхэд те хүн болгонд мэдээж боломж тэгш олдохгүй байгаа манай нийгэмд. Тэгэхээр энэ тэгш биш байлаа гэд өөрийгөө бити хоош нь хаяарай. Ялангуяа бид нар ийм
одоо нийтээрээ травматай буюу те буруу юм амьдралын хэв маягтай, магадгүй бүр зуршаал, зан заншил болчихсон ийм нэг үндэстэн дотор те төрж өссөн хүмүүсийн хувьд зөвхөн эцэг эхээс гэдэг юм уу те сургуультаас олж авсан тэр хүмүүжил мэдлэгээр өөрийгөө битгий хязгаарлаарай. Дандаа одоо болж игэл гадаад хэл сурах дээр өөрийгөө нэмж хүмүүжүүлээд өөртөө зарчим тавиад те миний одоо олж авсан итгэл үнэмшил үзэл бодол зөв үү буруу юу? Нөгөө та бас хэд дурдсан authentic self буюу өөрийнхөө нөгөө үнэн бодиттой нүүр царай одоо төрөлхийн жинхэнэ хүсэл чадвар тэр зүйлээ олж авах дээр ингээд тодорхой хэмжээний мэдээж хувь хүний хэмжээнд тэмцэл хийгээрэй гэж бас гэрлээ маань уриалж байна. Миний хувьд бас одоо дэмжээд адилхан хэлж өгөө. Ягаад гэхээр маш олон монгол залуучууд хэлхүүн улмаас гадаад руу сурмаар байдаг чаддаггүй эсвэл гэр бүлийн одоо ачаалалтай байна гэж хэлээд одоо англи хэл сурах боломжоо өөрийнхөө тархин дотор ингээд лимитлж байгаа санагддаг. Жишээ нь миний хувьд бол англи хэлийг одоо зориуд ямар нэгэн сургалт мургалтанд сууж шин сурсан хүн бол биш. Одоо 10 жилдээ герман хэл сурч ирсэн. Нөгөөхөө хаяад их сургуульд орос сургуульд орсон. Орос хэл сурсан. Эхний 2 жил бол эдийн засгийн онол дээрээ ч унчих гал орсоор ч ойлгохгүй бараг статистикийн хичээлийг самбар дээр тоогоор нь харж нэг ингээд логикоор нь ойлгоол гих мэтлээ ингээд явж байгаад нэг 2 жил болоход жишээ нь хэлээ маш сайн сураал 3 дахь жилээс ингээд ямар ч асуудалгүй сурч эхэлсэн За тэр эхний 2 жил бол шүний нойргүй орчуулгууд хийх тохиол маш их байдаг байлаа. За тэгээд нөгөө словарн дээр одоо бичсэн нэг орс хүний ингээд лекц чинь сонсоод ингээд бичнэ. Үгийг нь ойлгохгүй юм чи буруу бичнэ. Аялгаар нь бичээд словарнаас хайхаар үг олдохгүй. Тэнгүүд ижил утгатай ямар үгийг би андуураад бичсэн байж болох уу гэх ингээд шүнжэнгөө словарж байгаа л утгаар нь эвлүүлж ингээд ойлгоол Ерөөс ингээд анхан шатнаас нь өөрөө ингээд хичээсэн учраас 3 4 дугаар курс жишээлбэл би орс хэл дээр дээд курсынхаа оюутнуудын дипломын ажлыг хийж өгдөг төлбөртэйгээр юм баян оюутан болчихлаа. За тэгээ ажил дээр гарсан чи орс герман хэрэг болсонгүй. Дан ингээд англи хэл хэрэг болсон ажил дээр гараад тэгээ шууд манай байгууллага дээр исэн гадаад ажилтдаг орс хэлтэй гэдгээрээ чи л арай дээр юм чи. Ажил гэдэг намайг одоо ингээд тавьчихжээ. Тэгээд нөгөө нэг гэл ингээд хуруу дохооны зангаатай тэгэнгүүт ингээд нөгөө гэртээ очиод орс хэлнээс англи хэл рүү орчуулдаг ганцхан словаар өөртөө олоод авцсан. Тэгээд тэндээс ингэж үг олж ингэ өдөр цээжилдэг байлаа. Тэгээд нэг номын дэлгүүр ороод нэг дүрм заасан ингээ анхан шатны ном олж аваад тэг ингээд ажлынхаа давсаар мэдээж ажил маш ачаалттай нялх хүүхэдтэй би бас завгүй ээж байсан. Ингээ шүн мөнөн ингээд уншдаг байлаа. За тэгээ сүүлийн үед бол одоо ингээд чихвчтэй маш олон аудио номын одоо веб сайтууд гарсан. Одоогийн залуучууд бол хэл сурахад баг амар амархан байгаа шүү гэж хэлмээр санагддаг. Бид нар шиг ингэж нөгөө ямар ч онлайн нөхөсөр байхгүй болор тойлч гэж байдгүй байлаа тийм үчи хэлгүй хүн ямар англи энциклопед үзэж чадахгүй шүү ч байхгүй. Тэгэл цаасан дээр л ажиллана тэрийг бодвол одоо төвжрээд явж байхдаа нэг чихвчэндээ нэг аудио ном 10,000 20,000 төгрөгөөр аваад сонсчихоо За сүүлийн үед бол би нөгөө анх IELTS зөвхөн жишээ нь 6.5 оноо л авч исэн. Тэгсэн сүүлд нөгөө TOEFL өгсөн чинь жишээ нь эхний жил нэг 80 оноо авч байгаа юм. Тэр чинь одоо ямарч бэлтгэлгүй ингээл ажлын дундуураал өгч байгаа байхгүй. Тэгэл англи хэл дээр нэг жоохон имэйл хийдэг болоо ч юм ингээд өөрийгөө хөгжүүлээл дараа жил нь өгсөн чинь нэг IBT TOEFL 90 авч байгаа. За тэгэнгүүт яасан гэхээр нөгөө Netflix гээд кино үздэг англи хэл дээр нөгөө аппликейшн байдгийг мэдэж аваад нөгөөхөө суулаад кино үзэж байгаа. Тэгээ дандаа сабтайтлтай үзэхгүй л ойлгохгүй. Тэгээ ингээд сабтайтлтай нь үзээд зарим нь ингээд зогсоож жагаад орчуулж үзэн шүү дээ. Юу ч ойлгохгүй байгаа юм чи. Нилээ ингээд зогсоогоол үг үгээр нь орчуулдаг. Тэгээ харьцуулахаар ингээд манай гэрт байгаа хүмүүс болохоор орчуулахгүй болохоор л ингээд дүр зургаар нь ойлгоол зарим нь ойлгохгүй ч гэсэн ингээд хайж маяал агаад би болсон чи ингээд бүр ингээд амар уухгүй орчуулж байгаа. Тэгээ орчуулсаар хагаад жилийн дараа ахаад өгсөн чинь IELTS төвшөөд IBT TOEFL 100 болцсон байсан. Тэгэл дараа нь ингээд ягаад ч юм ингээд давтаал байсан чинь зүгээр кино үзэнгээ хэл сураад байгаа байхгүй. Америк аялал сураад, Бритиш аялал, энтиг хүний аялал, Австрали аялал гэж маш олон киноос янз янзын аялал үздэг. Тэгээ үзээд байсан чинь сүүлдээ сабтайтлгүй үздэг болчихжээ. Тэгээ гинт айгу сонирхолтой санагдаад миний хэл ер нь сайжирсан байж магадгүй юм биш үү. Гэт нэг ахаа үз чинь IBT TOEFL 110 авчиж байгаа байхгүй. Тэгээ өстой ямар амар өөр үр дүн бэ Энэ бол давталт юм байна гэдэг чинь ингээд өөрөөр ойлгож ирсэн. Тэгэхээр гэрлээ маа дахин хэллээ танд боломж байхгүй гэж битгий хоошоо суугаач ямар нэгэн байдлаар өөрийгөө хүмүүжүүлээч тэгэхээр өөрийгөө хүмүүжүүлэхэд чинь ингэж эерэг дуу хоолой өгөх таны одоо өмнө төрүүлээд энэ алхмыг хийж гисэн хүмүүсийн тойрогт орох бол маш чухал байдаг урам өгөх
мөн дотор зуршлаас нь суралцах. За тэгэхээр гэрлээгийн одоо ажилтдаг би байгууллагуудын вебсайтыг подкастынхаа доортой линкээр оруулъя. За тэр өөрчлөлтийн төлөөх эмэгтэйчүүд бол энэ эмэгтэй хүмүүсийг яаж энэ манлайлалын чадвар сургах вэ те өөрчлөлтийн төлөө өөрийгөө бас өөрчилж чадах вэ гэдгийг жишээ зааж өгдөг байгууллага байна. За энэ нөгөө хөөрхөн зүрхнүүдийн аян гэл те гих мэтлийн бусад бүх байгууллагууд нь бол иргэний нийгмийн саний дурддагдсан энэ сайн туршлагуудыг бий болгоо явж байгаа. Ижил одоо бодол үзэлтэй хүмүүсийн цуглах цэгчин байх боломжтой шүү. За эрэгтэй хүмүүсийн цугладаг бас клубүүд зөндөө байгаах би арайхан мэдэхгүй байна. Тэгэхээр байдаг бол хүмүүс маань комментоор бас бичээрэй те. Юу гэдэг байгууллага гэсэн бэ? Манай дээр бас байгаа эрэгтэйчдийн клуб. Одоо эх ханаас ингэх бах Men for Change гэдэг. Ямар мандыг өөрчлөлтийн төлөөх залуучууд, эрчүүд те гэсэн ийм бас клуб бий болох юм байна. За энэ болгонд ингээ оролцоод хуучин байгаа тойрогтой бити байгаад байгаарэ. Тэртээ түрүү бид нар энэ тойрогт те насаараа байсан хүмүүс. Тэгэхээр энэ тойргоо өөрчилж өөрийгөө хүмүүжүүлэхийн тулд ингээд өөр мэдээллийг хайгаарай те өөр тишээ сураарай гэж уриалмаар байна. За тэгээ маш сайхан үр дүнтэй яриа өгсөн гэрлээдээ баярлалаа. За гэрлээтэй бас холбогдох линкийг бид нар доор тавьчих. За мөн өөр одоо сайн туршлагууд хуваалцах хүмүүс байвал комментоор сайн бичээд та бүхэн хоорондоо бас нэтворкинг хийгээрэй. За баярлалаа. За баярлалаа. Оюун төгсдөө бас баярлалаа. Тэгээ хэдүүлээ чи нөгөө бүх үйл ажиллагаа шийдэл чинь коллектив гэдэг байгаа шүү дээ хамтын. Тэгэхээр чин юуны одоо өмнө нь төгсөөд ирсэн туршлагатай хүмүүстэй холбогдох энэ хүмүүсийн хоорондын ингээд community хамт олныг бий болгоод подкаст санаачлаад хийж байгаад нь маш их баярлалаа. Тэгээд хэрвээ бас нөгөө адилхан чиглэлээр суралцахыг хүсэж байгаа залуучууд байвал бидний хинтээж холбогдсон гэсэн бүгдээрээ нээлттэй яана ярилцаад юу те хэрэгтэй одоо санал зөвлөмж байвал өгөөд яана хамтарч ажиллах гэдэг. За тэгээ гэрлээтэй маань та маань холбогдож болно. За энэ цуврал подкастуудыг дууссаны дараа бас ер нь яг оролцсон энэ манлайлагч хүмүүсээрээ бичлсэн юм уулзалтуудыг тодорхой залуучуудтай хийгээд аудитор дуу хоолой хүргэх магадгүй клубийнх нь үйл ажиллагаанд очих ч юм уу тийм ийм боломжийг бидэд бас илэрхийлэх болно. Энэ дурддагдсан одоо үе дамжсан траума танд байна уу? Таны амьдрал гэр бүлд байна уу? Тийм нийгмээсээ та юу мэдэрч чинь эргээд нийгмийг ямар болоосаа гэж бодож чинь түүнд яаж оролцох вэ? За үүн дээр бас бодоод өөрийнхөө хувийн төлөвлөгөөний нэг хэсэг болгоорой гэж уриалъя. За баярлалаа. За баярлалаа.